сайн байцгаана уу? Сайн байна уу? Нэвтрүүлгийн урлаг хүлээ авч ярилцах болсон баярлалаа. Коронавирус учраас ингээд халаас мэдчихчих тийм ээ. За, манайх ч одоо коронавирусын үед маск зүүхгүй байна. Гараа арьтахсангүй гэсэн жоохон шүүмжэлт агуулад байгаа. Гараа арьтах цагаараа. Масктай ирцгээсэн тийм ээ? Масктай ирсэн. Маск маань ч байж л. За, ус уцгаж болно. Манай нэвтрүүлгийн ивент итгэгч селтер сусыг уугаад 50 сайхан ярилцаж болно. Сайн байцгаана үзэгчдээ. Өргөн мэн сайтаас бэлтгэн хүрэгдэг өрг хилцүүлгийн ээлж дугаар хэлэхэд бэлэн болсон байна. За, бид өнөөдөр оюутлахаа маргаанд Риотинто буруутай юу? Ерөнхий сайднар буруутай юу гэсэн сэдвээр хилцгээр зочтой өрсөн байгаа. Зочтой танилцуулъя. За, миний зүүн гар талаас эдийн засагч Бямб сайхан. За, бизнесийн ухааны доктор Лавгжов, хуульч Сүхбаатар, бизнес эрхлэгч Ган Болнар хүрэлцэн ирсэн байна. Урилга хүлээ авч ярилцах болсон баярлалаа. За, сэдвтэй холбоотой та бүхэндээ оюутлахын төслийн талаарх мэдээллийг яг одоо хүргэе. Мэдээллийг үзчихэд эргээд уулзцгаая. Оюутлах төсөл бол 21-р зууны Монголын хамгийн том бүтээн байгуулалт юм. Оюутлах нь дэлхийд томоохон тооцогдох зис алтны хүдрийн бит бөгөөд одоогоор тогтоогдсон нөөцийн хэмжээг үндэслэвэл 60 гаруй жил ашиглах боломжтой гэсэн тооцоо гарсан байгаа. 2009 оноос өмнө монголчууд ийм томоохон хилцлийг бий дааж шийдэж байсан түүх үгүй. Монгол Улсын Засгийн Газар оюутлах төслийн үр ашгийн ихэнх хэсгийг татвар, хураамж, байгалийн баялаг ашигласны татвар буюу роялти болон ноогтлах ашгийн хэлбэрээр хүртэнэ гэж тусгасан байдаг. Оюутлах төслийн үйл явцад нийтдээ 65 мянган ажилтан оролцож, тэр хэмжээний өрх амжиргаагаа залгуулж байгаа гэсэн эдийн засгийн тооцоолол гарсан байна. Хөрөнгө оруулалтаа шийдэхин тулд манай улс татварын хуулиндаа олон удаа өөрчлөлт оруулж, хөнгөлөлт докторжуултыг хийж ирсэн. Энэ нь харин удаа дараагийн маргааны шалтгаан болж, өнөөдөр Монгол улсыг олон улсын арбитр төгсөн байна. За, та бүхэндээ оюутлахын төслийн талаарх товч мэдээллийг хүргэлээ. За, оюутлахын төсөл бол Монголд хэрэгжиж байгаа 2021-р зууны хамгийн том бүтээн байгуулалт гэж хэлж болно. Гэхдээ оюутлахын төсөлтэй холбоотой улс төрийн маргаан сонгуулаа сонгуулийн хооронд байнга өрнжийдэг. Яг одоогийн байдлаар бол татварын маргаанаас болоод Рио Тинто манай Монгол улсыг олон улсын арбитрийн шүүхт өгсөн байгаа. Тэгэхээр одоо бид нар яг нэг талыг оюутлахтай холбоотой өнцөг сэдв гэвэл маш олон өнцөг сэдвийг ярьж болно. Гэхдээ ер нь бол энэ хүн маргаанд бас яг хэн буруутай вэ гэдэг өнцгөөс нь өнөөдөр ярилцахаар та бүхнийг урьсан байгаа. Тэгэхээр хамгийн ихний асуултыг Сүхбаатар оролцогчоос асууя. За, та бол 2009 онд оюутлахын төслийг анх одоо батлахад батлалцаж байсан хүний нэг тийм ээ. Тухайн үед та их хурлын гишүүн байсан. Тэгэхээр яг тухайн үед батлахад таны төсөөлөл ямар байсан? Түүнээс хойш одоо таны төсөөлөл яаж өөрчлөгдөж байгаа вэ? Яг одоо 11 жилийн өмнө 2009 оны 7 сарын 16-ны өдөр энэ гэрээг байгуулах эрхийг ерөнхий сайд одоо баяр дарагд өгчээсэн. Тухайн үед тухайн парламентт яг би одоо хамгийн залуу гишүүн байлаа л да. Залуу. Тэр үйл явдал болохоос өмнө 50 улсын хурлын тань 57-р тогтоол гарахаас өмнө бид нэр ярьсаар байгаа одоо бүгд цээжилцсэн байгаа л д. Улсын хурлын 40-р тогтоол гэж 8 оны 12 сард гарсан юм тогтоол байж байгаа. За, тухайн улсын хурлын гишүүд баталж байгаа юм ивэ товчхоол хэлхийг их хүлээлт. Их том бодол төсөөл өөдрөг бодолтойгоор баталсан. Ер нь 10 онд билүү 9 онд билүү Америкт очоод олон улсын валютын сан дэлхийн банкныхантай уулзалт хийжсэн. Биднийг уулзахад бол Монголын төлөөлөгчдийг хүлээж авч байгаа байдал, олон шатны одоо Америкийн сангийн яамныхын ч гэдэг юм уу бүх холбогдох өндөр түвшний хүмүүс уулзаж байгаа тийм өндөр ачаал бүгдлээ өгч байсан. За, тэрийг манай тэнд байж байгаа улсууд хэлжсэн л да. Монголчуудыг өнөөдөр яг энэ түвшинд одоо маш олон албаны хүмүүс ирж байгаа. Тэгээ ийм өндөр түвшинд хүлээж авах явдал бол урд өмнө бол байдгүй хөөцөлдөж байж одоо ингэж уулздаг, учирдаг ийм байлаа. Тэгээ оюутлах төсөл бол яа харахгүй бол дэлхийн хэмжээний Монголын нэр хүндийг дэлхийн хэмжээний сонирхлыг татсан, өөдөнд татсан ийм төсөл юм а гэж одоо хэлж үзсэн. Тэр нь ч харахгүй яг мэдэгдэж байна. 11 жилийн өмнөх эргээ харахад энэ оюутлах төсөлтөө бол засгийн газар улс төрийн том асуудлууд бас ордгол тоо. Хамтарсан засгийн газрыг байгуулсан тэр хувь зүй бол 7 сарын 1-ний эмгэнэлт явдалтай холбоотой гэхээсээ оюутлах төслийг байгуулахтаа бас холбогдож байсан. За, мөн одоо сайхан бэлэг
ерөнхий сайдаар гарч ирж Алтай уугийн ерөнхий сайд унах гэсэн бас энэтэй тодорхой хэмжээг холбоотой байдаг. Тэр үед бол бидний хүсч байсан, хүлээж байсан тэр өгөөж, үр өгөөж тооцоолол төсөөлөл бол оргонгоор өөрчлөгдсөнийг бол шууд хэлэх хэрэгтэй. Тэгээ юу нь биелсэн, юу нь биелээгүй гэж харж байгаа вэ? Яг гоо ер нь л энд юм байгаа. Та түрүү асуултанд хэллээ. Ерөнхий сайд буруутай, ерөнхий сайд буруутай юм гэж. Тэгэхээр бурууг тогтоохдоо бол хүмүүс янз бүрээр тогтоодог. Гэхдээ эцсийн дүндээ эргэцүү үднээс үнэлдэг байхгүй юу? Ойлцүү үднээс. Тэгэхээр энэ төслийг хоёр талаас нь ярьдаг юм. Нэг нь бол улс төрийн талаас нь, нэг нь эдийн засгийн агуулга талаас нь ярьдаг. Тэгэхээр эдийн засгийн агуулга талаас нь яриа явахаар тооцоолол яриад үр өгөөжийг өчигдрийг, өнөөдрийг, маргааш ингээд ингээд явчихдаг, маргаа явчихдаг. А улс төрийн талаас ярихаар одоо энд нь тухайн үед одоо хэн буруутай алах мэс итэрэг яриа явчихдаг. Гэхдээ хуульцсан агуулга талаас нь үнэлэх юм бол жоохон өөр. Ягаад гэвэл энэ асуудал донд Дубайн гэрээгээд одоо ашилтанд хэлэхэд нэг асуудал гараад ирдэг. За тэгээд тээзүү яагаад өөрчлөгдсөн бэ гэдэг асуудал дээр ерөнхий сайд одоо жишээлбэл бидний 40 улсын хурлын 40-р 8 оны 40 9 оны 57-р тогтоолуудыг засгийн газар ер нь хилцээнтэй дахиж мөрөлдөж баримталж ажилласан юм уу? Чадаагүй зарим хэсгүүд байгаа юм бол тэр нь одоо хилцээр явцд одоо модгүй нууцын зэрэгэлд байгаа болов уу гэж удаж байна. Тэр ард юу болсон юм бэ гэж. Тэгээд улсын хурлын ер нь 40 57-р тогтоол хэрэг дээрээ бийсэн үү гэдэг асуудал гойлцоо үүд. Ер нь явж бид барих юм бол энэ шүү дээ 57-р тогтоол гэдэг ер нь биелэлт 50% байгаа гэж та үзэж байна тийм ээ. Энд яг зүгээр асуудал би ярианд донд бол ярина. Энд асуудлын гол гогцоо нь хэд хэдэн ойлголтууд байгаа. 2010 оны тээзүү байгаа. Нэг тээзүү 5 жил тутам өөрчлөгдөн гэж байгаа ч гэсэн мега ийм хэмжээний дэлхийн хэмжээний мега төслийг 200-300% ийм зөрүүтэйгээр алдаж тооцоолдог нь хэний буруу юм бэ? Энийг хэн алдаж бод тооцоолж байгаа юм бэ? А би бол тухайн үед бол уншижил байсан л да бид нэрийг маргаж яхад мега төсөл бол тухайн үед дэлхийн хэмжээнд бол 10-30% одоо нэмэх хасгатай байж болдог гэж танилцчихсэн байхгүй юу. Улс төр эдийн засгийн агуулгаас гадна буруу тогтоох юм бол хуульцсан талаас нь үнэлэх хэрэгтэй. За дараагийн асуултыг Гамбол Цахирлаас асуу гэж бодож байна. За Гамбол Цахирлаас асуухаас өмнө нэг тоо хэлэхэд 2020 оны оюутлаа компани 1-р удирлын тайлан гарсан байна. За энэ тайлангаар бол татвар төлбөр хураан шилбэрээр нийтдээ энэ 1-р удирлалд 73 сая Америк доллар манай Монгол улсад төлсөн байна. Тэгэхээр энэ нь 2010 оноос 2020 оны 1-р удирлалын хооронд нийтдээ 2.7 тэрбум Америк долларыг дээр хэлбэрээр манай улсад төлжээ. Тэгэхээр танаас юу гэж асуух гээд байна гэхээр оюутлаа төслийн эдийн засгийн болон эдийн засгийн бус ашиг та тайлбарлаач. За мэдээж нөгөө манай л одоо сая түрүүн сөхөө хэллээ 21-р зуунд хийгдэж байгаа хамгийн том л Монгол улсын төсөл мөн үү? А энэ дээр бол олон нийт нийгэм бол юунд дэр бухимддаг вэ гэхээр энэ өөрөө оролцогч тал маань Монгол улс гэж байгаа, Монгол улсыг төлөөлж байгаа засгийн газар маань өөрсдийнхөө ноогдлоо ашиг гэх юм уу, оролцох хувь хэмжээгээ дэндүү чамлалтай үр өгөөж амьдрал шууд нөлөөлөх хүч хэмжээнд өөрчлөлт хийх хэмжээнд тогтоо чадаагүй л бухимдалтай байгаа. Хувь дээр. А ноогдлоо ашиг гэдэг юмн дээрээ ярих юм бол энэ чинь ноогдлоо ашиг гэдэг юм нь өөрөө учир тутагталтай болчихж байгаа. Маш энгийнээр хэлэхэд энэ өөрөө бизнесийн хөрөнгө оруулалтын гэрээ тийм ээ. Бизнес хөрөнгө оруулалтын гэрээг бизнесийн бус хөрөнгө оруулалтын бус улс төрчид нам улс төр хувийн ашиг сонирхлын үүднээс дээрээс хийж байгаа болохоор нийгэмд иргэд ийм хардлагтай, нийгэмд иргэд ийм үр өгөөжгүй, иргэд ийм учир тутагталтай юм хийж байгаа. Мэргэжлийн бус хүмүүс мэргэжлийн бус юм хэлэж чинь л гэсэн үг. Энэ бол хитрхийл нөгөө манай улс орны хувь зай бүх юм энэ намын одоо өнцгөөс улс төрийн өнцгөөс сандаа шийдэгдэж явсныг нэг том жишээ шүү дээ. Тэгэхээр одоо энэ дээр бол одоо ямар нэгэн байдлаар тоо ярих юм уу, шалтгаан ярих юм уу, эсвэл одоо энэ дээр тайлбар гаргах бол үнэндээ утгагүй байхгүй. Одоо энэ дээр бол авторууд нь гэж ярих юм бол танаа нэвтрүүлгийн агуулга бас хүнд юм бодогдуулахар юм яаж л да. Би зүгээр танаа нэвтрүүлгийн юугаар харахад бол нөгөө ерөнхий сайд гэхээсээ илүү ерөнхий сайдтай нөгөө тухайн ерөнхий сайд чинь тэр намын дараг голцоо явдаг байсан цаг үе л дээ. Одоо ч гэсэн тийм л тогтолцоотой бид нэр. Тэгэхээр энэ маань өөрөө дандаа тийм нөхцөл дээрээс зүгээр л одоо нэг юм нэг хоорондын намын өдөрдөмжинд ор шууд сохроор коноп дардаг улсын хурлын гишүүдтэй бас хариуцлагын тооцоолж өстой асуудал байхгүй юм чи. Нэг осны процедуруулыг тэгжл явж байгаа шүү дээ. Засгийн газрын тэргүүн тэр асуудлаа их хурлаа оруулж байгаа, их хурлын энэ батлаа зөвшөөрж өгөөд тэр зөвшөөрлийн дагуу л үйл ажиллагаа явуулж байгаа. Энд ганцхан ерөнхий сайд нар шин тэр цаг тухайн бүх улсын хурлын тэр коноп дарсан гишүүд. Энэ бол одоо шүүгэл гараад ирж архивд байж байгаа. Тэр дэмжиж коноп дарж исэн гишүүд энэ бүгд хариуцлага хүлээх ёстой байхгүй. 1.5 жилийн насжилттай манай сүүлийн өнгөрсөн 30 жилийн бүх одоо
засгийн газрууд, засгийн газрын тэргүүнүүдийн л одоо яруу санд руу одоо их одоо инженеэр хэлэхэд яруу санд руу хувийн ашиг сонирхол, намын ашиг сонирхлоо шингээсэн байдлаар хурдан шуурхай нөгөө бас жоохон Монгол философороо маргаашийн өөхнөөс өнөөдрийн уушхинд ирээ гэдэг энэ одоо үндсэн философон дээр суурилагдаад за би явчих юм чинь гэдэг байдлаар хийдэг л одоо гэрээнүүдийн хортой үр дагавар их л нэг. Гэтэ яг уу бас төслийг маш цаг алдалгүй хөдөлгөх нь өөрөө алдагдсан боломж өртөг гэж ярьдаг шүү дээ. Хугацаа алдахгүй байх ч бас давуу талтай шүү дээ. За тэр одоо тэрийг л одоо хугацаа алдаад эхлүүлсэн бол нэг хагас жилийн дараа юм уу эхлүүлсэн бол ямар үр өгөөчтэй байсан юм гэдэг одоо ярих бол одоо харьцуулахд хэцүү л дээ. За бямсайхан оролцогчоос асууя. За таны хувьд 2015 онд бидний ярьдгаар нөө Дубай гэрээ гэж нэрлэгддэг далд уурхайн хөрөнгө оруулалтын төлөвлөгөөг батлалцсан хүн тийм ээ. Тэр хөрөнгө төлөвлөгөөг боловсруулсан хүн. Та тухайн үед Эрдэнэс Монголын захирал байсан шүү дээ. Тэр танихаар энэ хилцээрийн давуу тал нь юу вэ? Сул тал нь юу вэ? Яг боловсруулсан хүний нүдээр харахад. Тэг яг ийм төлөвлөгөө ер нь тухайн үед заавал хэрэгтэй байсан юм уу 2015 оны Дубайн төлөвлөгөө гэж нэрлэгддэг зүйл? Тэгэхээр юуны өмнө одоо энэ сууж байгаа дөрөв хүн бол одоо энэ асуудлынхаа нэг гол ялгааг бол сайн мэдж байгаа л дээ. Гэхдээ тайлбарлах нь зөв байх та. Юу гэхээр оюуд толгоо гэдэг чинь юу юм бэ? Тэ. За оюуд толгоо ХХК гэдэг бол Монголын нэг компани. Тэ. А тэгээд тэр компанийн хувьцааг бол Монгол Улсын иргэдийн өмнөөс засгийн газар эзэмшдэг. А тэр эрхийг нь бол Эрдэнэс Монгол гэдэг компани одоо хэрэгжүүлдэг. Тэгэхээр оюуд толгоо бол миний компани, манай компани болж дарах нь шүү дээ. Оюуд толгоо компани нь оюуд толгоо төслийг хэрэгжүүлж байгаа. Тэ. Оюуд толгоо төсөл бол маш олон тийм хэсгээс бүрэлдсэн тийм байдаг юм байна. За нөгөө талдаа Rio Tinto гэдэг. Тэр нэг баруун нэг компани ба шүү дээ. Үндсэндээ намсан том компани, тэ. Уулуурхаан том компани. Тэр компани бол энэ оюуд толгоо төслийн одоо удирдлагыг бол хийж байгаа. А тэгээд менежментийг хэрэгжүүлж байгаа байхгүй юу? А тэгээд энэ нэг заагуудаасаа харахгүй болохоор юм болгоныг оюуд толгоо гэдээ яриад байдаг. А тэр дундаа бид нар өөрт байгаа өөрийнхөө бас ямыг хамгаалах хэрэг бол зайшгүй шаардлагатай байхгүй. Оюуд толгоо бид нар хамгаалах хэрэгтэй нэг талаас. А Rio Tinto-тэй бол бид нар өөр асуудал ярьж байгаа. Энэ 10 оноос ахуулаад энэ төслийн чинь нөгөө нэг асуудлууд нь үүссэн юм байна шүү дээ. Өөрөөр хэлбэл зардлын хэтрэлт бол ингээд тэр 12 он гэхэд бий болчихсон. За тэгээд шинээр зээл авах тухай асуудал ингээд байсан тий. За тэгээд тэрний явсараад 13 онд Rio Tinto засгийн газар хоёр маргасаар агаад яасан гэсэн төсөл зогсцоо. За тэгээд тухайн үедээ бол зөндөө хүн хэдэн мянган хүн байлаа ажилгүй болоо 500 компани ажилгүй болоод. За тэгээд тэр маань явсараад эдийн засгийн хямрал руу бидний хөтлсөн. Нүүрсний үн чинь одоо 150 доллар байж байгаад тэр бүр 20 доллар болтоо унсан тий. Зэсийн үн чинь тухайн үедээ одоо 4500 руу унаад тий. Тэгээд эдийн засаг хүндэрсээр агаад энэ 13-аас 15 оны хооронд бол засгийн газрын ажлын хэсэг бол хилцээ хийгээд Rio Tinto-тай тулаад тий. За тэгээд би тэр тулаанд хэзээ орж ирсэн бэ гэхээр 15 онд 2 сард би Эрдэнэс Монголын захирлаа томилогдоод тэгээд энэ ажилд бол орж ирсэн. За тэгээд бидний одоо тэр гамбол захирлын хэлж байгаа гол зорчин бол ерөөсөл энийг бизнес нүдээрээ та нар нэг хараад тий. Тэгээд яг тэр одоо төслийг яаж үр ашигтай хэрэгжүүлэх үү гэдэг талаас нь тохиролцоонуудаа, тооцоонуудаа хийгээч гэсэн даалгавар аваад цэн газраас. Тэгэл тэр ажлаа. Энийг ингэж асуух гээд байна л да. Энийг бол ингээд мэрэгжлийн бус улс төрч хүмүүс ингэж хийсэн гэрээ. Тэгэхэр их алдаатай байгаад байна гэж байна. Яг та бол Эрдэнэс Монголд компани төлөөлж, бага гаргаж одоо бизнес талаас нь яг тооцоолол гаргаж чадсан уу тухайн төлөвлөгөөг боловсруулахад? За. Эсвэл улс төрчийн нөлөө байсан уу? Нөө 9 оноос ахуулаад ингээд тодорхой туршлага бас хуримтлагдсан ба шүү дээ. Тэнд бол яг одоо төрөний хэлсэн бид нар өмнө алдаа гаргаад байсан юм байна. Тэр нь болохоор за улс төрчид нэгдүгээр хэлэлцээ хийсэн байна. Тэр бол алдаа байсан юм байна. За хоёрдугаарт хөндлөнгийн олон улсын зөвлөхүүдийг авч ажиллаулаа гэм байна. Тэр бол бас алдаатай юм байна. Тийм учраас бол 15 онд бид нарт бол засгийн газар төсөв гаргаж өгөө. За та нар зөвлөхүүдийг аваад яг тэр бизнесийн зарчмаар тэр тооцоонуудаа хийгээд тэгээд бидний нэг зорьсон нэг зүйл бол нэг тоотой бол. Тэгэхгүй бол хүн болгон өөрийн гэсэн тоотой ингээд одоо хүртэл явж шүү дээ. Энэ маргаан энэ маргааны нэг гол одоо зүйл нь болохоор хүн болгон өөр юм гэсэн тоотой байгаад байдаг. Тэгээд 3 өөр ямыг 4 өөр янзаар хэмжээд тэгээд хоорондоо маргалтаад байдаг. Тэгэхээр бол 15 онд нэг тоотой бол нэг би тэр санхүүгийн модельтэй болж байгаад тэрүүн дээрээ үнслээд тохироонуудаа хий. За Rio Tinto зардал чийтрүүлсэн юм байна. За тэгвэл чамд өгдөг менежментийн төлбөрийг бид нэр 50% бууруллаа.
Тэгэл ингээл тохироод явсан байхгүй. За тэгэд их хурлаас бас ямар даалгавар өгсөн байсан гэхээр жил болгон 1.2 тэрбумын хөрөнгө оруулалтыг Монголд оруулж ирэх тэр даалгаврыг энэ төслөөр дамжуулж гээд засгийн газарт өгсөн байсан. Тэрийг хэрэгжүүлсэн. За тэгэд энэ төслийн явцад Монголын тал доод тал нь 53% тэр өгөөжийг хүртэх гэдгийг өмнө нь бол цаасан дээр тохироогүй байсан юм баталгаажуулж авсан. Ингээд яриад ах юм бол одоо зөндөл юм бол гол нь бол эргээд энэ нэг одоо нөө их хурлаас ямар одоо сүүлд нь дахиад бас хоёр тогтоол гаргасан байдаг шүү дээ. 34-41 болоо та. Их хурлын тогтоол байдаг. Тэр нь болохоор энэ гүний уурхаан бүтээн байгуулалтыг бодлогоор дэмжиад хилцээ хийгээд эхлүүл. Тэгэл тэр ажлыг бол одоо бид нар хийсэн л дээ. Тэгээд өнөөдөр бол яг одоо энэ төсөл маань бол хэрэгжээд явж байгаа. А нөгөө талаасаа бол тэгтээ Рио Тинто бол ахаал зардлын хэтрэлт гэл тээ. Одоо 10 жил ингээд ажиллачаад тэгээд дахиад зардлын хэтрэлт гарч байгаа бол эн чинь бол туйлын хариуцлахгүй асуудал байхгүй. Менежментиг хариуцаж авч явж байгаа тал нь тийм ээ. Тий. За эхний та нэг хэлдэж штэ тэзүү гэдэг тээ. За эхний тэзүү бол за Фридлэндийн хийсэн тэзүү за алдаатай байж гээд одоо бид нар чи 15 онд өршөөсөн байхгүй тээ. За одоо ингээд үүнээс хойш ахиж ингээд алдаа гарахгүй шүү гэдэг. Тэгсэн чинь 5 жилийн дараа ахаад зардал одоо хичнээн тэр бомч гэнэ одоо ингээд тоолохын аргагүй тоогоор нэмчих тээ. За ойлголоо. Тав жугаас асуу. За таны хувьд 2015 оны гүний уурхайн төлөвлөгөө буюу Дубайн гэрээг хэр сайн болсон? Одоо давуу тал нь сул тал нь юу гэж хардаг вэ? За оюутгын гэрээг бол ярихад нэлээ цаанаас ярина л да. Инх хоёр ерөнхийсэд байсан үеийн одоо хайгуулын лицензийг ашигтын лиценз болж Оросын холбооны улс төлөвлөлт бодлогын төлөвлөгчдөөс 9 тэрбум долларыг 250 сая доллараар хасан шүү дээ. Түүний 50 саяыг бол авин хамаанцаас 1 жилийн хугацаатай зээлж авч өндөрөлтөгтэйгээр. Тэгээд тэр үед бол ашиглалтын лицензээг өгч одоо тиймэрхүү процесс явагдсан. Аа тэгээд нөгөө талаасаа бол яг энэ оюутгын гэрээ бол инх баяргаанд ерөнхийсэд байх үеэс хулаал дараагийн ерөнхийсэд дамжиж явжсэн. Аа тэр үед бидний хамгийн том зовлон бол 1997 оны ашигтмалт мөлийн хууль байсан. А хэрвээ яг тэр хуулиар бид нэр гэрээ их юм бол бороо голд 2 болох гэсэн байхгүй. Би шин бороо голд бол Монгол улсын хууль тогтоомжийн дагуу бүх татвараа төлөхгүй гэрээнүүдийг л доктортой хэлийн гэрээг л гарсан л 40 доо наалт шүү дээ. Тэгэхээр бол бис бүгд л зовлон байсан. Тэгээ тэнгээр орохгүй тулд 97 оны ашиг уулуурхаан хуулийг өөрчлөхийн тулд 2005 6 7 онд маш олон процесс явагдсан байхгүй. Тэр дотроо бид нар чинь тэр 34% оруулж ирсэн. Тэ? Нөгөө 51 31 бол одоо нөгөө яригдаад байгаа тоо үзүүлэлт бол 2006 оны хуулинд орж ирсэн юм аа. Нэг талаасаа нөгөө талаасаа 2006 онд манайх татварынхаа бүх хуулиудыг өөрчлөөд бүх тоо хэмжээгээ багасгасан. Чинь аж ахуй нэгжээс 45-ын авчсан татварыг 25 руу буулгаж ирсэн. Яг нарийнд бол 45-аас 25 руу буулгасан тэр тоон дүнгээрээ 70-аас 80% буулгаж байгаа байхгүй. Энийг яг нарийнд бол оюутгын гэрээ хийхэд ашигласан шүү дээ бид нар. Нэгсэндээ бол 97 оны хуулиар тэр нөгөө талд бол бүх эрх байс, бүх юм авч явах бид юм хуулиар бүрдүүлээд өгсөн. Тэндээс юм авахын тулд бид татвараа багасгасан. Ашигтмалт мөлийн хуулиа өөрчилсөн. Тэгэд энэ бүх процессын үр дүнд 2009 онд зурагдсан шүү гэрээ. А яг гэрээ зурагдж байх өдөр бол 10 сарын 6 байсан. Самбууга ошондор 9 хүн байд зогсож байсан. Миний бие буюу 8 хүнтэй. Ашигтмалт мөлийн 2029 тавд маш тодорхой байгаа шүү дээ. Ерөнхийдөө 3 цайд ирэх олгосноо гэрээнд оролцох бас жирэхэн олгоогүй. Тэгэд ээлжид бас засгийн газрын хуралдаан бол 300-эдгээр засгийн газрын тогтоол гарч иж 3 цайд яг тэр өдрөө ирэх өгч иж энэ өмнөх өдөр бид нар мэдчихсэн. Яг гэвэл чинь хамгийн наацхан энэ хууль ирэх зүйн энэ процесс гэтэл ямар ч хяналтгүй явж байсан. 30 цаг нэмдэрч байсан. Яг тэр манай ашигтмалт мөлийн хуулийн дээр байгаа ирэх олох процесс явагдаагүй. Гих мэтлэнгээр бид нар ингэдэг үйл явц өрнөцсөн байхгүй. Тэгээ өнөөдөр дүгнэж тарахад энэ гэрээнд анх оролцож байсан, сүүлд нь оролцож байсан бүх хүмүүс одоо шоронгийн алга татчихсан. А Монголын талаас оролцож байсан тухай үед 2006-79 онд оролцож байсан бүх яамны этгээдүүд өнөөдөр оюутлахад ажиллаж байна. Тэгээ өнөөдөр яг Монголын ирэх ашгийг хамгаалж байгаа тийм яг төвлөрсөн бодлоготой зорилттой ямар ч бүлэг алга байна. Нэгсэндээс бизнесийн гэрээ хийсэн. 10 оны 4 сарын 3-нд хөрөнгө оруулалтын гэрээг хийсэн шүү дээ. Тэрнээс хойш 2019 онд оюутлын гэрээг сайжруулах тогтоол гараад ажиллаж байгаа. Бямс сайхны юун дээр нэмгэж байгаа. Бямс сайхан уучлаараа манай Сүхбаатар гишүүн сүүлийн Монгол байгааг үеж болно. 2013 онд манай их хурлаас тогтоол гарсан байдаг. Хөрөнгө оруулалтын хуулийн тогтоол. Дахиад хямарцсан бүх юм тэг рүү очсон. Тэгээ бид нар чи хөрөнгө оруулалтын хуулийн дотроо тэр ашигтмалт мөлийн 29-30-ийн заалтуудыг шингээгээд 29-30-аа хүчингү болгоод тэгээ засгийн газарт ирэх өгсөн.
их хурл энэ бизнесийн гэрээ хийж болохгүй байна. Засгийн газар дотор бэм сайхны энэ нэг төр байгуулах хийхээр аж ахуй нэг хийхээр тийм эргэцүүлэн орчны 2013 оны хөрөнгө оруулалтын хувьд хийж өгсөн байхгүй. Тэгээд тэр 15 онд бид нэр алтан уух ойтлох зогсоодсон байсан. Дахиад санхүүжилт болохын тулд хөрөнгө оруулалтаа хийсэн. Тэр үед бол бэм сайхан 2013 оны улсын хурлын тогтоолын дагуу хуулийн дагуу ажилласан юм аа. Өнөөдөр яг оюутлын гэрээ зурсан ашигт малтмлуулын 29-30 дугаар залбирч хүчнэг болсон шүү дээ. Тэр 13 оны тэр хууль батлагдсанаас хойш. Тэгэхээр энэ юу болж байгааг бол тэгээд тэр их хурлаас хууль гаргаад тэр замаар нь явсан бэм сайхан ч өнөөдөр дуудагтай явж байгаа. А баяр дарагчсан дууд зөндөр хурал нь болж байна удаа. Ингээс ихэнх бүгд дуудагтай явж байгаа. Энэ юу хэлж байгааг бол Монголын тал яг энэ талдаа нэгдсэн тоглолтгүй байж байгаа. Дандаа нөгөө талын тоглолт байж. Би тэгээ танхимын ерөнхийлөгч байхдаа 15-нд бас нэг л юм хэлжээсэн. Бүгээр оюутлын туузын дарагт нэг иржсэн тийм. Та зүгээр арбитр дээр очиод маргалт. Бизнесийн гэрээ юу хийсэн? А хэрвээ хоёр тал нь зөвшөөрөхгүй бол эхлээд бизнесийн гэрээнийхээ гэрээ хийсэн хоёр тал тэрнийхээ амжилтанд хүрэхтэл явах хэвээр. 2010 оноос хойш Монголын засгийн газар ч гэсэн оюутал хоёр хамт явах хэрэгтэй байхгүй юу? Бол арбитртай Монголын засгийн газар мөнгө гаргах хэрэгтэй. Ретенточ мөнгө гаргаж яагаад болов тэр гэрээгээ тэр Лондонгийн арбитр эхнээс нь зүйл хүртэл уншуулад танилцуулаад эцсийн мөр гаргаж хэрэгтэй. Хавгийн гэхдээ нэг юм дээр нэг асуудал байна шүү. Одоо энд нэг яа гэж сайхан билгийн засгийн газар хөрөнгө оруулалтын тухай хуулиар одоо ингээд энэс хойш хурд руу авахгүйгээр засгийн газар шийдээд явах болцоо гэж. Ингээд одоо цаашдаа юу гэж нэг их хурлаар юусан орох их хурлаар болох шаардлагагүй гэж байгаа байхгүй юу? Энэ дэр бол ингэж тайлбар болохгүй. 40-50-аар тогтоод одоо хүртэл оюутлагууд хэрэгтэй. 40 тэр тогтоолоос гадна юу байгаа? Ашигт малтмлын үлээ 29-30 бол яг оюутлагууд үйлчлээд байх юм. Тав жоогоо хэлж байгаагаар бол ямар ч үсэн Риотинтотой манай Монгол улс маргаж байгаа. Арбитрт очсон байгаа. Тэгэхээр бид нар Монгол улс өөртөө дотоо хагаралтай байх нь Риотинтогийн өмнө сул тал болж байна гэж үзэж байна тийм үү? Тийм. Болоод өнгөрсөн процессыг энэ манай Бэм сайхан Лавжуугаа эднэр бол нөгөө онолт нь хуулинд нь нийцүүлж тайлбарлах гэдэг нь л да бас нөгөө юм номын улсууд гэдэг утгаараа. Оюутлын төслийн энэ маргаан те одоо энэ 11 жил дамжин өнгө үргэлжилж байгаа маргаан үнэхээр улс төрчлөлт үү эсвэл яг зайлшгүй одоо сайжруулах ёстой гэрээний заалтууд байгаа юу? Манай улс дэлхийдээр авилгалтсан улс орон төр засагтаа гараад тэргүүлж байгаа. Өнөөдөр энгийн иргэд бүгд мэдж байгаа. Төрийн эрх мэдэлтэй байгаа хүмүүс бүгд авилгалтсан. Ийм тогтолцоонд явж байгаа. Ийм нөхцөл байдал дотор энэ өөрөө гэрээ ёс зүйн дагуу шударга харилцсан ашигтай эдгээр хийхд боломж нь байхгүй. А энэ дотор лавж юу гэдэг хүнд бол хамаарахгүй. Зөвхөн энэ манай бэм сайхан сөхөө хоёрт хамаарах зүйл бол юу вэ гэхлээр та хоёр дэндүү зөвхөн онлын талаар үзэгчдэд ийм тайлбар өгөх гээд байна. Та нар бодтой юм хэлэхтэй. Чи жишээлбэл бэм сайхан сайхан билэг зур гэхэд чи мэдлэг үүсгэхийгэл зурж исэн шүү дээ. Тэрнээс үгүй эн чи ийм тийм битнэр. Тийм боломж өнөөдрийн улс төр өнөөдрийн энэ тогтолцоон чинь байхгүй шүү дээ. Чи мэдлэг үүсгэхийгэл зурсан байхгүй да. Тэрнээс чи тэрийг санаачлаа. Чи зураад өнөөдөр чи шалгагдаа явж байгаа чинь шударга биш. Энэ бол чиний эзэн, тэр улс төр, тэр нам, тэр засгийг чинь барьж байгаа. Манай сөхөөч гэсэн тухайн үед танаа нам тийм шүү дээ. Тэр намд чинь би өөрө 10 жил баг хуралдан явсан. Тэр баяр чин арслан барал байсан шүү дээ. Болохгүй шанааддаг байдаг ийм л галзуу солиотой дээрэс нь та нар юунд нуугаад байгаа энэ үзэгчдэд бүх юм мэдэх ёстой шүү дээ. Галзуу солиотой юм шиг л арх уугаад илгээ муудтал арх уугаад ерөнхий сайдаас огцроо болж исэн хүн шүү дээ. Асар их баяжж исэн хүн шүү. Нэгч бизнес хийгээгүүр яаж тийм баян байдаг юм бизнес мэн. Тэгэхээр энэ гамболтын хэлж байгаа энэ дэр ийм байгаа. А гамбол захирлаас үргэлжлүүлээд асуухад юу байна л да асуултныхаа хариултыг авъя. 2015 оны яг гүний урхаан төлөвлөгөөг явуулах байсан юм уу? Явуулахгүй байх байсан юм уу? Гэхдээ энэ хараа бизнес эдийн засгийн утгаараа чи явах ёстой шүү дээ. Гэхдээ нэгэнтээ бид нэр ийм буруу өгөө шүгцэн болохоор нөгөө тал та. Энд чи бизнес хийж байгаа та бит хоёр хоёулаа өндөр ашиг авахын төлөө ирмэлзэж хоорондоо хилцээр идэх байхгүй да. Эцсийн дүндээ дундын цэг буюу 50-50 хувирвал очиж очоод аль нэгийнх нь харилцсан ашиг ингэжэж эн чи өөрөө гэрээ гэдэг ойлголт чинь төгсгөл дээрээ зангиддаг л байхгүй да. Энд чи ямарч тэнэг бизнес эдийн засгийн боловсралгүй эмээ өвөнөрт ойлгомжтой би ийм утгагүй гэрээ хийсэн шүү дээ. Энийн чинь цаана авилгал байгаа шүү дээ. Үнэн шүү дээ. Одоо энийг нотлгоод нэг ийм хэцүү юм яагаад байгаа юм л та мэдээж хэрэг. А ер нь бол хөгжилтөө энэ улс орнууд бол хүний цалингаар аваагүй орлогыг шууд гинт хэрэг гэж шууд тооцдөг юм. А манад бол яадгүй ихлээр энэ миний орлогыг чи хууль бус орлого гэдэг ихлээр нотолчих гэж
ийм шал өөр өнцгөр явдаг болохоор өнөөдөр энэ улс төрчид шийдвэр гаргачаад бизнес хийгээгүй юм бэж амар мундаг баян амьдарч байгаа энэ том экс улс төрчдийн хөрөнгийг хулгайн гэж нотлох. Би таныг тоо хэлээ. Дубайн төлөвлөгөө гихчээр тий Монголын талын өгөөж 54.9% болж өссөн байна. Тэр энэ өгөөж өссөн юм шүү. Яг энэ дээр нэг дахиад нэг нөхцөл байдал яриа. 2009 оны эдийн засгийн хямрал, 2013-4 оны эдийн засгийн хямрал лин дараа энэ гэрээнүүд яг хямралын үед хийгдчихсэн шүү. Өнөөдөр бол 15 оны хүмүүс их амархан юм шиг ойлгоод байгаа. Тэр үед манай эдийн засаг яг хасах нэг дээр очижсэн. Бүр мөнгөгүй болсон. Тэгээд байгуулт зогсоод 2 жил болсон байсан. Тэгээд оюуд толгоон хөрөнгө оруулагчийнхаа солисон шүү дээ. Англиан даатгалын саман солигдоод 16 дэлхийн банк хөрөнгө оруулаад 6 тэр бумыг өгсөн баха. Тэр чи буцаагаад бид нэг хөрөнгө оруулагчаа сольсон байхгүй. Яг тэр Дубайн нэмэлтч вэ гэрээ биш юм байгаа шүү. Дубайн санхүүгийн нэмэлт загвараар. А тэгэд энэ процессээс нэг юм тэр дахиад шаш хөдөлж ихэж ажиллаж ирсэн байхгүй. Одоо өнөөдөр бол бас аюу сар дахлын үе байна. Бас эдийн засгийн онцоо. Яг тэгтээ 14 онд бол уул уурхай дэлхийн даяараа унсан бүх компаниудын үнц нь 40-50% унцсан үед хийгдчихсэн. Тэр үеийн нөхцөл байдлаас гаргачихсан аргуудыг олох хэрэгтэй нэг талаас. Нөгөө талаас хэрвээ улс төрийн дахиж юм том шийдвэр гаргасан улсууд шоронд яваад байх юм бол Монголд өнөөдөр уучлаараа ямар ч хөрөнгө оруулалт, ямар ч юу датах тэр тал юм бол бүгд байхгүй болж байгаа. Би ганцхан юм мэдлж байна ара. Шоронд явуулах тавг жуугаан хэлж байгаагаас гадна өнөөдөр хариуцлагын тогтолцоо байхгүй бол ямар ч хөрөнгө оруулагч ирэхгүй Монгол улсад. Монгол улсад эрх мэдэлтнүүд нь хулгай хийж, хувилдаа хийчээд хариуцлах хүлээдгүү мэлзээд яваад идэг бол хөрөнгө оруулагч нар бүр ирэхгүй. Бид нар яг Африкийн загварлуулал явуулна гэсэн үг. Тэгэхээр нөгөөдүүл нь нөгөө Швейцарт, Лондонд үйл хөдлөх хөрөнгөтэй, офшортой Африкийн хэдэн удирдагч нар шиг л болно гэсэн үг. За ойлголоо. За нэг эдийн засгийн яг тооцоо талаас нь Бямсайхан захирлаас асуумаар байна. За 2015 оны гэрээ бол яалчгүй 70 уурхайг буюу гүний уурхайг хөдөлгөх төлөвлөгөө байсан шүү дээ. За зөвхөн ил уурхайтай байсан бол бид 6 тэрбум Америк доллар харин 70 уурхай ашиглалтанд орсноос 45-аас 50 тэрбум Америк долларын ашиг хүртэх буюу 87% өснө гэсэн энэ яг үнэн тоо мөн үү? Манай тухайн үеийн загвар дээр бол яг тэгж л бид нар тооцсон тийм. Ил уурхай дангаараа ажиллах юм бол ногд ашигч авахгүй. За татвар роялти гээд нэг 6 тэрбумын орчим тийм өгөл мөнгө урсгалыг Монгол руу авах юм байна. Тэгэхээр тэр нөөцийнх нь 80% нь байгаа. Тэр заавал тэр гүн лөө 1.5 км лөө заавал орох хэрэгтэй юм байна. За тэхийн тулд бол одоо Рио Тинтог нэгдүгээр бас давхар хянахын тулд тэр олон банкууд ч орж ирсэн шүү дээ. 15 арилжааны банк тий. Тэгээд дээрэс нь Америк, Канад, Австралийн экспорт банкуд. За тэгээд олон улсын санхүүгийн корпорац буюу Дэлхийн банк, Европын сэргээн босгол үйлчлийн банк гэдэг. Тэгээд 15 банк орж ирсэн. Тэнд бол тухайн үедээ бол хятад, Оросын нэгч банк ороогүй. Тэгээд яг нөө 3 дахь төршийн бодлого энэ төр гэдэг юм чинь бол бас юугаа бол биллээ болвол явсан байх. Тэр бол гол нь хэрвээ гүн рүүгээ өнөөдөр бид нар ороогүй байсан бол одоо нөө төрүүн сквад руу хилээд байгаа юмудаа нэг ч авахгүй байсан. Харин манайх ашиг дандаа ярддаг тийм ээ. Яг бизнес талаас нь харах юм бол манай Монгол улсад ноогдож байгаа 34%-ийнхаа зардал санхүүжилтийг яаж өгдөө? Тэр үйлс нөө их хурлын тогтоол дор нөө зээлэр авсан шүү дээ. 9 онд бол тийм одоо тохироо ирсэн. Тэгээ өнөөдөр 34% дээр хүн болгол нэг мундаг маргадаг болж байна. Тэгэл тухайн үедээ шийдвэр гараад явсан. Гэхдээ хэрвээ зэсийн үн өндөр байгаад байгаа үед бол тэр 34% ч юм бол их үнцэнтэй байхгүй. Одоо зэсийн үн сайн байсан, зах зээл уул уурхайн бизнесийн зах зээл сайн байсан үед зүгээр харьцуулаад үзээ л да. Нөгөө 66% нь эзэмшдэг Turquoise Hill гэдэг компани. Тэгээ үнэлгээ бол нэг 7-8 тэрбум байсан байхгүй. Тэгэхээр манай 34% ч бас л тэр үнэтэй адилхан л одоо өндөр үнэтэй байх нь шүү дээ ер нь бол та. Гэхдээ тэр хизээ биелдэ олох уу гэхээр одоо энэ нэг уурхай чинь баригдаж дуусч байж тэндээсээ олборлолт нь хийгдэж байж л одоо тэр 34% ч үнц нь бол бид нарт ирнэ. Гэхдээ нөгөө талаасаа зардлын асуудал тийм. Зүгээр энд нэг юм асуудал байна. Зардал хэтэрсэн. 2 жил зогссон гэж байна. Яг хэдийн хэмжээний үр бид хилэлцээ хийж байгаа юм бол би хэлэх гэж байгаа юм. Хилэлцээ хийх гэж байгаа юм бол бид нэр одоо тэдний аманд багтсан тэдний тавьсан нөхцөл багтаж орохгүй тулд 2 жил биш дахиад 1 жил үргэлжлүүлэх юм уу удаан хугацааны хилцээ хийх ёстой байсныг үгүй
бид нар өөрийнхөө байр суурин дээр тууштай байж чадаагүй. За би энийг дотоод зүгээр яг иргэн үний хувьд бол дотоод харддгийг. Би яг тэр үед баталж байгаа үед нэг гурван ярилцлага өгснийхээ нэг дотор ярилцсанд хэлчихсэн. Энэ улсын хурл дотор байгаа энэ гэрээ байгуулах зөвшөөрөл өгч шүү. Энэ улсын хурл дотор байгаа сайд дарга нар их хурлын гишүүд хожим энийг баталсан улсууд энийг хийсэн хүмүүс хожим шууд болон шууд усаар өөрийнх нь хамааралтай бизнес аж ахуй нэгжүүд энэ төслийг тойроод энэ бизнест оролцоо явах юм бол энэ төсөл сайн болоогүй. Энэ бол авилгын юм шин чанартай төсөл болно шүү. Яагаад Монгол нэг тал болж чадахгүй байгаа юм бэ гэдэг. Энийг олон жил харахад энд одоо 2019 оны тоо статистик харахад 564 үндэсний хангын нийлүүлэгчдээр одоо ажилласан гэж оюутлаа. Өнөөдрийг хүртэл би ил тод байдал нь өнөөдөр өөрөө нэлтив шүү дээ. Ард түмэн яг оюутлаа эдийн засгийн одоо татвар хураамж төлөлтөөрөө бол Монгол улсад 3 дугаарт орж ирэв өнгөрсөн он. Эрдэнэт үйлдвэр Эрдэнэс 5 толгойн дараа орж ирэв. За ингээд харахаар энэ ард түмэн чи харж байгаа юм дээр юу харж байна вэ гэхээр зэрэг оюутлаа эдийн засгт гүйцэтгэж байгаа үүрэг одоо таа ч гэсэн 73 сая доллар ихний одоо удирдлын байдлаар татвар ингээд өгцөн байж байна. Бидэнд хэрэгтэй хэрэгтэй. Гэхдээ яагаад сэтгэл ханамж биднийх доогуур байгаа юм бэ гэхээр би хэлжсэн төрүүчийн хүлээлт тооцоо өөрчлөгдөхөөс гадна энэ авилгын шинжтэй юм байна уу гэж хардаг байхгүй. Би одоо өнөөдөр шууд хэлмээр байна. Энэ үндэсний 564 хангын нийлүүлэгч одоо бид нар Монголчин жижигхүү улс. Зарим нэг нь одоо нөхдүүд улсын хурл засгийн газрын тэр үед байсан хүмүүсуд одоо ч гэсэн зарим байгууллагууд нэг биш. Нижгэд компани байгуулчаад өөр өөр нэрээр байгуулчаад тэнд ханган нийлүүлэлт оролцоо гэж. Тэгэхээр тэд юу болж ийнхэр Монголын тал нэг тал болж чадахгүй байгааг шалтгаан түүхээс чарсан одоо ч болж байгаа процессыг харахаар бизнес бусад сонирхол нь ил харагдахгүйгаа тэр сонирхол чинь тэрнтэй уягдчихад байгаа байхгүй. Харин хариуцлага хэн хүлээх хэвээр? Харин тэгэхээр тэр үеийн одоо сайхан бэлэг ерөөхдөө Монгол улсын ерөнхий сайд асан тэр сайхан бэлэг гэдэг хүнээс хариуцлага хэлэх хэвээр байхгүй юу? Яг үнэндээ бол тэр хүн чинь хоёрдугаар бүх эдийн засгийн тооцоо үндэслэлд өөрчлөгдөж яхад тэрийг улсын хурлаар дахин авч хилцэх тал эдийн засгийн байнгын орон дээр ч гэдэг юм ярьж олон түмэн танилцуулгуугаар Монгол улсын тэр зардлын хэтрэлтийг чинь бүрэн хэмжээгээр зөвшөөрөөд одоо бид яаж ийм нөхөр бид нар явж явж нөхцөл байдал захирагддаг байхгүй. Тэр үед 2009 онд эдийн засгийн хямралтай байсан. 2015 онд эдийн засгийн хямралтай байсан. Яг энэ хоёр мөчлөг дээр бидний хийгдсэн гэрээнүүд таарсан. Гэхдээ бид нар одоо олон талаас баримтыг мүлжөөд байх биш. Эцсийн үндэ Монголд яг тэр хүлээж байгаа авах хөстөө юу? Тэгэхээр тэр эрэтийн та ойдлогоо дээр бид нар шахалт үзүүлэх би хэдийгээр баталсан ч гэсэн тэр үедээ ч гэсэн шахалтыг бид нар байнга үзүүлж явах хэрэгтэй байсан. Тэр үеийн эрэтийн та өөрөө өртөө байсан. Маш хурдан гэрээгээ байгуулах шаардлагатай байсан. За ойлголоо. Тэр бидний яриа ийм гурван асуудлыг ярилцах гэдэг нь шүү дээ. Хариуцлага хүлээлэх ёстой юу? Хүлээлэх ёстой гэдэг тал дээр та бүхэн нэг юм байгаа шүү. Та бас ингэ ойлготоо. Нэг талтай байна. За хариуцлага ярьсан дээр бямсайхан захирлаас асуучи. За ер нь бол 2009 онд анхны гэрээг баталсан гэдгээр нь баяр сайд шалгагдчихж байгаа. 2 жил болж байна. За сайхан билег хамт шалгагдчихж байгаа. Сайхан билег сайд шалгагдчихж байгаа. Гэвч Монголд байхгүй байна. А таныг бол засгийн газар ерөнхий сайдын удирдэмжийн дагуу ажилласан гэд одоо бас шүүхтэд явж байгаа тийм ээ. Тантай хамт одоо Эрдэнэс оюут толгой татварын газрын дарга дэр гээд. Тэгээ ер нь ямар асуудлаар шүүхтэж байгаа юм бэ? Яагаад буруутгаад байгаа юм бэ? Буруутгаад байгаа юм. Ажлын хэсэг гэдээ байгаа шүү дээ. Тэгээд ажлын хэсэгт бол нэгт сайд ороогүй. Тэ. Өөрөөр хэлбэл түрүүний яриад байгаа тэр бизнесийн зарчмаараа энэ төсөл явах ёстой гэдэг одоо бодлого бариад явсан гэж ойлгож байгаа. Тийм ч учраас одоо би бол компани захирал байсан юм шүү дээ. Тэрнээс бол төрийн албан хаагчны бүрт бас байгаагүй. Компани захирал, а компани бол өөр юм гэсэн тэр одоо 34% хэрэгжүүлдэг. Тэгэхээр бол би оюутлогоо төслийн нэгдүгээрт хамгаалах, оюутлогоо компаниг хамгаалах үүрэг нь бас давхар байгаа хэрэг. Нэг ийм сони юм байгаа. Төрийн өмчтэй ингээд компани гэдэг шүү дээ. Тэрний нэг зовлонтой асуудал байдаг. Одоо хүртэл хамбол захирал ч мэднэ. Нэг талтаа ингээд ашигтай ажиллагаа шахаад байдаг. Тэгэхээр зардлаа багасгахын татвараа багасгах ингээ янз янзын аргаар үзэн шүү дээ. Бизнес талаас ажиллах хэрэгтэй. Тэгэхээр гэнэнгүүт нөгөө талдаа татвараа бас авах гад. Тэгэхээр энэ бол ингээ мөнгөний нэг тийм зөрчил байгаад байдаг. Тэгэхээр бол Эрдэнэс Монголын захирал хүн бол тэр оюутлогоо 34% л Монголын 34% бол хамгаалах хэрэгтэй ажиллахгүй. Тэгээ тэр үднээсэл одоо бид нар ажилласан татварын шийдвэр гаргалаа гэдэг. Компани захирал татварын шийдвэр гаргадаг юм уугүй ч гэдэг. Засгийн газар л гаргаж байгаа шүү. Одоо таны татварын шийдвэр гаргасан гэж шалгаж байгаа юм уу? Татварын шийдвэр гаргасан гэдээ би бүр татварын ерөнхий газрын даргатай ингээ бүлгэлсэн гэж явж байгаа шүү. Өмнө таньдгүй байсан хүнтэйгээ. Эсвэл би тэр баяр дарга гэдэг хүнтэй одоо танихгүй шүү. Тэгэхэд ингээл одоо буруутгаж байгаа ч дараагийнх нь болсон буруутгах хэцүүлтэй. Нөгөө буруутгаж байгаа ерөнхий сайд нь байхгүй. Энд дөр юм шүү. 915 онд аль аль нь хамтарсан засгийн газар байсан шүү. 9 онд бол хоёр том нам нийлээд одоо баяр дарга ерөнхий сайд байсан, Алтай уугийн дарга шадар сайд байсан баха.
тэр бүх хамтраад ирсэн. 15 онд бол бас хамтарсан засгийн газар байсан. Ерөнхий сайд нь сайхан билэг байсан. А шадар сайд нь хөрөлцөх сайд байсан. Сангийн сайд нь одоо Эрдэнэт байсан. Яг тэр хамтарсан үедээ улс төрийн нөхцөл байдлаа бүрдүүлээд тгээс шийдвэрл гаргасан байхгүй. А тэрийг энэ залууг үцтгсэн байна. Энэ бол дандаа улс төрийн шийдвэрээ хийгдэж байгаа үйл явц байгаа. Ийм хариуцлагатай макро төвшин шийдвэр гаргаж байгаа улс төрчдийг шүүдэг шүүхэн тустай байдаг. Одоо шинэ Польш улсад бол үндсэн хуулийн зэц байдаг. Өөр зэц байдгийн зэц нь хоёр янз зэц. Нэг нь альбом тушаалт. Одоо яг саяхан шиг улс төрийн шийдвэр гаргасан улсуудыг тэр зэц нь оруулдаг байхгүй. Улс төрийн шийдвэрлэх асуудал байхгүй. Харманы уулгач таамт шүүдгүүл байхгүй. Энэ чинь маш том хэмжээ. Яг нэрэндээ 2006-7 онд энэ 2.2 тэрбум доллар гэж байсан шүү дээ. Тэгэхэд манад 10 сая долларын ч гэрээ хийж үтсэн байхгүй байсан тэр үед. Юу тэрбум доллар те? Энийний зөвлөх олоод ирэхэд бидс хуулийн 6-ны гэрээний зөвлөгтөө чимэдгүй ахлаад 27 сууж исэн. Би бас тэр багт байсан. А нөгөө талд нь бол бараг цагийн 1000 доллар өгөөд цагийн шүү. Манай шилдэг хууль эдийн засгийн хөсөлсөн нөгөө тал маань тийм том санхүүжилтэд оролцож байсан. А манай 27 дээр 3 яамны мэрэгжилтэ 18 цагаас хойш 5 ширхэг хуульчур тавиал үүсчихсэн. Тэгээ би энэ үед асуудал үүгүй ядаж над хүмүүсээс чөлөөлөд ийм том гэрээн дээр ажиллаж байгаа мэрэгжилтэнгүүд хагас жил чөлөөлөд доот нь 10,000 долларын цалин өгөөд тгээ ажилуулж тийм л гэрээ байсан байхгүй да. Өнөөдөр бол энийг нэг тийм хүнд энэ дандаа улс төрийн шийдвэр байсан. Уггүй улс төрийн тэр одоо ямар ч улс төрч байна уу, иргэн байна уу, хэмбач эрүүгөө хөлнө. Уггүй хамгийн гол нь одоо яг энэ талаас орж ирнэ. Энэ хараа бид төрийн өмч нь биш төрийн өмч гэж хамгийн олчин буруу байна. Улс төрийн шийдвэр биш шүү. Энд ийм байгаа. Одоо чинь төрийн өмч гэж байгаа шүү дээ манайх газрын хэвлэлийн байл. Тэгтэл төрийн өмчийг хамгаалсан нэг ч иргэцэн баримт байхгүй. 92 оноос хойш явж байгаа байхгүй. Сая уучлаарай төрийн дотор маш тодорхой байгаа. Төрийн нийт амралт өмчийг улсын их хурл эзэмшин бусд ирэх нь энэ хуулинд хамаагүй өгүүлбэрээр дуусч байгаа. Тэгээ ерөөсөө боддог биш 96 оноос хойш 93 оноос хойш төрийн өмчийн эрхийг хамгаалсан ганц ч хуульгүй учраас яг төр зөр улс төрийн эрх мэдэл дээр очисон улсуудын л шийдвэр болчиход байдаг байхгүй. Ая өмч талаас бол дөнгөж сая үндсэн хуульд сууж өглөө шүү дээ. Одоо энэ 5 сарын 25-наас төрийн нийт амралт өмчийн нэг заалт орсон шүү дээ. Тэр чинь анх удаа орж ирж байгаа байхгүй. Одоо энийг дагаад органик хуулиуд орно. Эрүүгүй хууль, иргэний хууль. Манай эрүүгүй хуулийг задлаад үзээрэй заяа. Төрийн нийт амралт өмчийг хэрвээ байхгүй болгосон, буснуулсан бол буруу зарцуулсан бол ямар заалт байдгийг нэг ширхэг заалт байхгүй. Одоо оюутлогч гэсэн энэ үндсүүлийн дахиж яриуд нь тэрний дараа маш уул уурхай бизнес шал өөр болно. Одоо манайх арбитражийн шүүхтэр ялагдвал хэн буруутай болох вэ? Уучлаарай тэр шүүхийн шийдвэр яаж гарсан тэр арбитражийн асуудал шүү дээ. Гэхдээ олон улсын арбитр дээр ингээ ялагдхаар зэрэг эн чин Монгол улсын төр энэ хохирлыг хариуцах болно. Зарим хүн бол мош их бах. Гамболд хилээд байгаа нэг санаа бол хэн ч хариуцлага үлээхгүй бол тэр айгүй чухал зарчим байна. Хэн ч хариуцлага үлээхгүй бол яаж цаашаа юм нь өөрчлөх юм? Яаж нөгөө тал хүлээж авах вэ? За энэ хэсэг дээр хариуцлагынхаа яриаг ингээд өндөрлөөд хөө хариуцлагынхаа хэсгийг. Хариуцлага ямар ч байсан тогтоох хэрэгтэй, хүлээх хэрэгтэй юм байна. Хэн одоо өөрийн Яг ийм асуудал бодож хийх хэрэгтэй. Ийм хөдөлгөх хэрэгтэй. Одоо тэгэхээр за би ахвалаа аав. Надаа тийм ёсцоо бол байх. А гэхдээ одоо ингээд түр үлж шв. Даалгавар биелүүлсэн. А тухайн үед сайн хийсэн үү? Хийсэн гэж одоо үзэл бүгдээрээ баярлалаа, алах ташаал огтрал. Сайхан бэлэг гэдэг хүн чинь жишээлбэл сүүлийн нэг жишээ гэхэд Эрдэнтийн 49% Оросын Рос технологи гэдэг төрийн өмчт компаниас шилжүүлж авах процесс дээр схем нь задраад Монголын төрийн янз янзын схемээр хувийн компанид мөнгөжүүлж хагаад өөрсдөө мөнгөгүй гэж хагаад тэр хувийн компанид авсан нь нотлогдсон. Энэ бол энгийнээр хурлаас асуугаа. Энэ улсын хурлаас асуугаагүй. Тэгэхэд нэг ийм гимт хэрэг хийж чадчихсан хүн бусдыг чи хийгээгүй гэж хамгаалах бол энэ логикгүй асуудал. Одоо энэ дээр яаж цаашаа бид нэр тэгэхээр таныхаа зөв гарцаа гаргах вэ? Яаж энийг сайхан бэлэг сайд иргэн тойронд байсан бүх хүмүүс ахуул авсан гэж үзэж байгаа юм уу? Гэвгүй тэгж мушгаад хэрэггүй л дээ. Тэр чинь хараа хахуул авах улс төрийн шийдвэр гэж хэлээд нь шүү дээ лавчууга. Улс төрийн өндөр эрх мэдлэр улс биш улс төрчийн шийдвэр. Тэгээ улс төрийн өндөр эрх мэдлэр хувьдаа орлогчих гэж байгаа өндөр эрх мэдлүүдийн тухай ярьж байгаа шүү. Бямб сайхан хахуул аваагүй гэдэг нь логиктэй, магадaltaй. Яг л бол бямб сайхан бол зөвөр зэрэг байхгүй юу да. Мэдлэг үүсгэе гэдэг. Бямб сайхан захирлаас асууя. Та 2015 оны Дубайн гэрээг яг одоо бямб сайхан гэдэг хувь хүний хувьд тэ Эрдэнэс Монгол компани захирлаар ажилласнаара юун дээр харамсдаг вэ?
энэ асуултаараа энэ хариуцлагын хэсгээ өндөрлөө хэлүүлээ. Тэгээ үргэлжлүүлээд цаашдаа одоо бид нар Риотинтотой яаж ажиллах хэрэгтэй юм бэ гэдгийг ярилцъя. Гэвэл одоо улс төр гэдэг юм чинь тэг. Ийм хүнд ийм том тэг хүний амьдралд ингэж нөлөөлнө гэдгийг л өрөөсөө огт мэдэхгүй амтан л байсан байна да тэг. Та одоо 2 жил гарын шүүгдэж байна. Шалгагдчих байна. Одоо шүүхтэр байгаа тэг. Тэгэхээр бол тухайн үед хэлсэн шүү дээ. Бүгдээр л дэмжээл одоо эдийн засгийг одоо аварсан шийдвэр гаргалаа гэж баяр хүргэж байсан. Тэгсэн улс төр гэдэг чинь болов л тэг. Одоо тэр үйлч дээ их хурал дээр оруулаад энийг хамгаалаад эсвэл бол шийдвэрлсэн болов зөв байх нь байсан байна шүү дээ. Тэгээ тэгээгүй мэн тэг. Гэтэ би тэр чинь одоо компани захирлын ажил биш шүү дээ. Тэгэхээр бол одоо тэрийг одоо мэддгүү одоо эсвэл хүмүүсүүд нь яагаад хэлдэггүй байсан. Тэр сайд нар нь яагаад тэ? Чинь кабинет бүгдээрээ сууж исэн шүү дээ. Тэгээ бүгдээрээ одоо тэр шийдвэртө оролцсон. Тэгээ тэгвэл тэр их хурл руугаа оруулъя яагаад шийдэггүй. Сонисон юм уу зөндөл байгаа хэвхэ. За хариуцлагын хэсгээ өндөрлөө. Тэгэхгүй бол одоо манай нэвтрүүлгийн цаг дуусахгүй тийм ээ. Вебсайтээс ялчих гэдэг. Томдаа хийчихээ та. За цаашдаа одоо бид яах вэ? Риотинто компанитай яаж хамтарч ажиллаж, оюутлын гэрээгээ өшөө яаж сайжруулах вэ? 2019 онд улсын хурлаас тогтоол гарч оюутлын гэрээг сайжруулахаар ажлын хэсэг байгуулагдчихсан байгаа. Таны хувьд улсын хурлын даргын ахлах зөвлөхийн ажил хийдэг. Тэгээ ер нь энэ явц ер нь ямар шатандаа байгаа вэ? Яаж сайжрах боломжтой байгаа вэ? Яг нь тэнд улсын хурлын сүүлд гарсан тогтоолоор бол гол шахаж байгаа юм бол тэр шүү дээ. Гэрээгээ сайжруулаа. Алдаагаа засаа гэдэг юмнууд л явж байгаа. Тэр энэ юм а бийлүүлэх хэрэгтэй. Тэгэхээр гэрээ сайжруулах хэрэгтэй гэдэг дээр бол ингээд шийдэл гарцсан. Энэ ярилцах. Энэ мэдээч дөрөв гам болд ихнээсээ хэлсэн бизнес дээр бол юмс засаж сайжруулж болдог. Энэ бол тасралтгүй хэрэгтэй хэвчээ. Харамсалтай нь Монголын тал хүчтэй тал болж чадахгүй гоохгүй нэг тал. Шалтгааны би дөрөв одоо хариуцлагатай холбож байгаа биш үү? Шалтгаан нь юу гэхээр оюутлагыг тойрсон далд одоо ил харагдахгүй авилга саад болоод тах шиг харагдаад байна. Нэг. Яг л Монголын тал чинь ил талд одоо ингээд явахгүй нөгөө талтайгаа ямар нэгэн байдлаар ажиллаад байна шүү дээ. Бичиг цаас өгж байна гэж өнгөрсөн сарууд чинь гарч байла, дамжуулж байна. За тэгээд дээр нөгөө талаас харахад ингээ сайхан Монголын тал нэгдүүл байх хэвээр бид одоо юм аа зас сайжруулъя гэж хэдэг. Тэгээд тгсэн ерний хөдөлж байгаа юм байхгүй. Тэгээд зургатаар гарахаа телевизээр гарахаараа чигтэйхэн үзэж тараад байдаг. Тэгэхэр гогцоо юу гэхээр төрүүний хэлдэг хариуцлагын сэдвийг хаацсан ч гэсэн оюутлогоо тоорсон далд давлаг байгаа бол тэрийг илрүүлж гаргаад тэгээд нөгөө талтайгаа яг энд бол бизнес байдаг зарчим л да аль ч улсад. Нөгөө талдаа бол уучлаарай энд бол асуудал байна. Ийм асуудлууд байна. Нөгөө талынхаа алдааг олж харах хэрэгтэй. Одоо би одоо хүүтэн тарихаар тооцоогоор хэлье. Энд бол юу гэхээр зэрэг нөгөө талынхаа бид алдааг олж харах хэрэгтэй байна. Дандаа л өөрсдөө шүүмжлээд энэ. Эротинто оюутлогоо дээр ажиллаж байгаа тэр талын алдаануудыг бид одоо олж гаргаж ирмээр байна. Тий, зардал хэтрээлээ нэтэр. Гэтэ тэдний талын алдаа юу юм бэ гэж. Бидний талын тухай тэд нар чи бүр цагтаа биелж бичиг цаасан явуулдаа та нар ер нь хэцүү хүн байна шүү. Та нар юу ингэж алдчихэ шүү гэл ингээд түрээдэдэг бидний алдааг жагсаагаад бид ч гэсэн хоорондоо ярихаараа алдаагаа харж яриад байд. А тэдний алдаа юу юм бэ гэхээр зэрэг ер нь хилцээ хийж байгаа юм чинь явж явж хуульд зөрчсөн үйлдэлүүд байж болно. Дандаа энэ чинь 100 бидний алдаа байхгүй гаш та. Тэгэхээр тэдний хууль зөрчсөн алдаа байж та. Тэр эндээс чинь Риотинто үнэхээр сайн менежмент хийж авчирч чадчихаа юу гэсэн асуулт бас гарч ирж шүү. Тэгэд энэ тойрсон асуудлаар яхахын тулд мэдээж зөвлөх үйлчлэгээ бид нар ярьдаг шиг олон улсын төвшөнд бас амаргүй л те. Одоо энэ бизнес хийж байгаа улсуудыг харахад олон улс бол дэлхийд дахин бол интеграцлт ороод ингээд ярьчихэр найдвартай Монголын талд одоо яг сайн ажиллаж байгаа тэр олон улсын тэр одоо зөвлөгөө өгч хүмүүс юу байна? За дээр нь уулуурхаан чиглэлийн иргэний нийгмийн олон улсын байгууллагууд юу байна? Энэ ч бол нэг улс биш. Бүр зарим улсаас ирэх хүчтэй ийм компани байхгүй. Тэгэхээр хилцээнд орж байгаа юм чинь бид нар үргэлж өнгөрсөн 10 жил юу ярьсан бэ гэхээр бид нар ч сул юм чинь дээ. Эдгэр чи аймар агуу штэ. Аврага штэ гэл. Тэгэхээр бид нэгэн засаг сайжруулъя гэж байгаа бол нөгөө талтаа уухгүй тайлбарлах хэрэгтэй. Энэ багийг ажилуулахдаа тогтвортой ажилуулмаар. Одоо нэг ингээд засгийн газар солигддог биш. Яг одоо тодорхой улсын хурл засгийн газрын хувьд бол нэг тодорхой бүтэц бий болгомоор. Энэ дээр яг нэмээ хэлчихэл тээ. Одоо Риотинтотой ер нь манайхаас хин шууд тий одоо ингээд хилцээ хийжсэн усууд нь байнга өөрчлөгдөж тий. Тэгэхээр чин төрөний нөө түүхэ мэдхгүй байна. Асуудлаа ойлгохгүй байна. Уг нь бол тэр би энэ процессд оролцохгүй л байгаа байхгүй тий. Ялдагдаж шүүгдэх чинь шууд зөвлөхөө байхгүй. Тэгхийн бол би чин одоо бас яг гардан байлданд нөөрэ орж исэн болохоор бас хэрэгтэй юм байгаа шүү дээ. А тэгээд тэр чин урт хугацааны төлөвлөгөө гаргаад л бас явж исэн шүү дээ тухай. Манай төрөн сүхэ дурдлаа. Анхаарах үнийг юм багш шиг байна. Тэр нь юу вэ гэхээр бидний гол анхаарах зүйл байна. Энэ улсын хурлд
гэдэг өөрөө институц мэн тийм ээ. Энэ мэн өөрөө богинохон хугацаанд очиж ахуй амьдралаа сайжруулдаг ийм нэг оромж болцсон. Бизнесийн оромж болцсон. Тэгэхээр энэ дотор ч энэ байгаа цикл дотроо ямар нэгэн хэлбрээр жидүүнч вэ нү юунч вэ бүх төрлийн хэлбрээр орлогочих гэсэн ийм бодлого зоригтой хүмүүс байгаа болохоор энэ Рио Тинторуу ч Монголын төрийг төлөөлж сууж байгаа энэ хүмүүс ажлын хэсэг юм даас чи мэдээлэл нь мөнхийн задраастай байгаа хэрэггүй. Тэгэхээр нөгөө талтайгаа шудраг бизнесийн нууц. Нөгөө бизнесийн нууц чинь задраад байхаар би өөртөө чин хилцээр мань үр дүнд хүрэхгүй байгаа даа байхгүй. Эндээс чи нөгөө өнөөдрийнхөө хоолыг олж идэх гэж өнөөдрийнхөө ахуй амьдралаа дээшлүүлэх гэж байгаа энэ төлөөлөл мань очиж мэдээлэл задлаад байна шүү дээ. Хилцээх үү. Энэ одоо тайлбар тавих хэрэггүй цаг хугацаагаар нотлогдсон юм юмнууд дээр нөгөөдүүл нь ч өөрсдийнхөө PR маркетингаар би толгоогоор хариуцсан гэхэл энэ дэрээс дуграад идэв гэсэн уусууд яг толгоогоор хариуцчихсан байгаа байхгүй хоншоортой. Эр хүн шиг. За за одоо нэгэнтээ юм болцсон. Монголын төлөө. Би сайн хийсэн хамаагүй. Ард түмэн намайг тэг тооцоог байна. Миний би толгоогоо шууд ийм зөргөттэй байгаа ч гэдэг улс төрчдний юм бол. Тэхийн бол эн чинь 3 сая 300 мянган хүний хувь зай нөгөөлтөлтэй бол эргээ шийдэгдэн штеп. За ойлгомжтой. Таны хар оюутан гэрээг одоо ер нь яг юуг нь яаж сайжруулмаар байна? Яг бизнесийн үнийн үдер харахад. Энэ бизнес төсөл гэж харахад те. Товчхан хариулбал. Одоо энэ дээр бол бид нэр зүгээр тодорхой хэмжээнд роялтигаа жоохон боломжоор нөсгөх хэрэгтэй. Тэр 34%-асаа татгалзаа тэр компанид 100 болгох хэрэгтэй. А өөрсдийнхээ авах нь бид нар хувьгүй роялти аваа л гэж яах юм уу? Роялтигаа өндөр болгочих. А тэгээд тэдний зардал өртөг ямараар гаргана уу? Одоо ямар онцсон сууж ниснэ үү? Тэр гадны 15 банкнаас авч өөрийнхөө өөр Индонез, Австральд байгаа төслүүдээ санхүүжүүлнэ үү? Энэ болгоны мөрдөж 34-ийн оролцогч гэдгээрээ хизээ энэ ашигтай болох уу? Тим юм хөөцөлдөх огт хэрэггүй. Одоо өнгөрсөн. Одоо зөвхөн роялтигаа өндөр авах хаал бодох хэрэгтэй. Энэ хараа ногдлын ашиг гэдэг юм маань бол энгийн ойлголт шүү дээ. Та хөрөнгө оруулалтаа нөх тусаад ашиг гарсан үеэс. А энэ компани ашиггүй 100 жил ажиллаж болно. Ягаад гэвэл ашигаа зардал дотор нуучдаг зөндөө аргачлалууд үүдгийг. 34% тэгээ бид нэр тэгж чадах ус хотор бол та юу гэж бодчих вэ? Энэ манах биш шүү дээ. Манай 34 биш. Энэ чинь зээлээр авсан. Яг энэ гэрээгээр бол гэрээгээр бол аваад хүн шүү дээ. Мөнгөний төлөөгөө байгаа шүү дээ гэрээгээр. Төркөөс хилд чинь санал тавих болж шүү дээ. Тэгэхээр нөгөө тал чинь юу гэж авах юм те тийм ээ? Одоо бизнесийн талаас бодох юм бол одоо бол тэд чинь илүү би ойлгож байгаагаар бол илүү ашигтай байгаа нөхцөл нь. Бидний 34% юмаа үүрүүлээ зардал нь. Үнэлгээ 700 сая юм. Нэмээ яваад байгаа шүү дээ. Ойлгохгүй. Тэгэхээр ингээд одоо тэгээд яг авах нөхөд тэр чинь яг сонирхогч тал би үүрхээр тийм. А ер нь ашиг эдийн засгийн тооцоогоор ашиг. Тийм шийдвэр гаргаж чадах уу? Одоо дахиад тэгэл 10 жилийн дараа тий. Тэр 34%-ийг 34%-ийг одоо 34%-ийг одоо бусдад санал болгоод шийдгийг үл энэ бас нэлээд том хилэлцүүлэг маргаан юм. Ашигт болтлын тухай үед аль 2006 онд одоо улсын хурлын дарга Нямдор цайд их хурлын дарга байх үед энэ шийдэгдсэн. 14 жил хэрэгжүүлж байгаа энэ бодлогоо бид хянаж үзнэ гэсэн үг. Тэгэхээр зөвхөн оюутлахаа зориулж энэ асуудлыг шийднэ гэж байхгүй. Тэгэхээр ингэж энийг бол би одоо одоо авч байгаа мөнгөө нэмэгдүүлье. Ирээдүйд хэдэн төрөг орж ирэх болох байгаа ч энэ сан гамболтын за эдийн засгийн тооцоолоороо ер нь хизээнээс ашиг авах юм бэ оюутлахаа? Хэдэн жилийн дараа ашиг авах вэ? Дахиад оюутлахын гэрээг хоёр тасаасаа унших хэрэгтэй. За 34-ийг бидний мөнгө төлж авахар боллоо. За ирээдүйдээ бид нар баг 34-өө энэ төсөл ав 3 дахин өнөсч магадгүй. Тэгээ манай 34 шингээгээд яг л тэнгээ бослоо 2.6 тэрбумаар босгосон уурхаа. Өнөөд 10 тэрбум доллар гаргацсан байгаа. Тэгээ энэ чинь дотроо нөгөө 34 ч аль шингэсэн мөс. Энийг бол бид нар алдсан юм аа. Одоо бол энэ 5 сарын 25-нд үндсүүлийн өөрчлөлтөөр төрийн нийт хамааралтай өмчийн хуулийн хэсэг орж ирнэ. Эндээ бис газрын хэвлийн байлгыг үнэлдэг болно заа ёо. Үнэлдэг болно. Яг нарийнд бол бис газрын хэвлийн байлгыг тэг үнэтэй гэж яВДг одоо бол. Зэс ч үнэгүй. Тийм тэг үнэтэй. Тэгээд бид нар тэг үнэтэй ямар нөгөөтлийн хөрөнгө оруулалт 10 тэрбум 0 гэж харьцдаг байхгүй. Одоо энэ бол тоглолтын дүрм өөрчлөгдөнө. Нэгдүгээр. Хоёрт нь бол яг оюу толгоон гэрээ манай улсын их хурлын хэсэг ганцхан гэрээ. 29 30-р зарт хэдийгээр хүчингү болсон боловч энэ заалтын дагуу 29-ийн 5-аар манай улсын ихэр дахин харах болцсон ганцхан энэ гэрээн дээр байгаа. Тийм учраас бол одоо дахин шинээр бий болох улсын их хурлд энэ өмчийн хуйлуудыг гаргаад дахиад энэ процессыг явах үед энэ 2-3 жил ажиллаа. Тэрний дараа бол энэ шийдэгдэх болох. Тэр үед оюуд толгойн далд урхаа ашиглалтанд орцсон байгаасаа гэж бодчаа. Би бол бизнес хувьд гэрээ хийсэн бол гэрээндээ үнэнч байгаад бид нар эхлээд далд урхааг ажилуулж эхлэх хэрэгтэй байна. 12 тэрбум доллар гарна уу? 10 тэрбум доллар гарна уу?
А гэтэл өнөөдөр яг энэ сар дахлын үеэр эдийн засаг тэр аяар дэлхийд аяар өөрчлөгчлөө, санхүүгийн бүх процесс өөр боллоо. Өнөөдөр бол яг нарийндаа энийг хөдлөх юм бол Монголд маш ашиггүй. Яг 9-15 он дахин давтагдах гээд байгаа байхгүй. Өнөөдөр бис хүүхдийн мөнгөх, нэг 100 мянга өх, нэг сонгогчийн нэг 30 мянга өх, дахиад энэ намар бол эдийн засаг маш хүндэрнэ. Мөнгөний ханш 40% унана. Тэр үед байгаль засгийн газрын жоох юм аргалахын тулд дахиад гоо. Одоо яг тэр 15-9 оны нийгмийн эдийн засгийн байдлыг бүрдсэн үед дахиад бас гэрээр өнгөх юм бол дахиад маш гомбаш бизнес бол энийг харж чадахгүй байгаамаа. Тэгээ энэ гэрээг бол дарандаа шүүхээр явж арбитр шийддэг байх хэвээр. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Сэлтер Сус. Original Seltzers, the source of good taste. From the legendary springs in Seltzers on the River Lahn. Оюутгаа компани 2020 оны 1-р удирдлын тайлангаар татвар, төлбөр, хураамж хэлбэрээр 73 сая амрикт доллар төлжээ. Инснээр 2010-аас 2020 оны 1-р удирдлын хооронд 2.7 тэрбум амрикт долларыг дээр хэлбэрүүдээр Монгол улсад төлсөн байна. Нийтдээ 105 сая амрикт долларыг үндэсний худалдан авалтад зарцуулжээ. Ажилтнуудын 94% нь монголчууд байна. Эхний өдрөлд нийтдээ 516 хангам нийлүүлэгчтэйгээс 361 нь үндэсний хангам нийлүүлэгчд байсан байна. Үйл ажиллагааны худалдан авалтынхаа 75% эдгээр үндэсний хангам нийлүүлэгчдтэй зарцуулжээ. Харин 2010-аас 2020 оны 1-р удирдлын хооронд нийтдээ 3.3 тэрбум амрикт долларыг үндэсний хангам нийлүүлэгчдэд төлсөн байна. Таныхаар та одоо тооцоол гаргаж ирсэн байх. Хэдэн оноос ер нь оюутлахын төсөл ашиг өгөх юм бэ? Одоо манайх бол татвар авж байгаа, Риотинточ ашиг аваагүй байгаа. Одоо мэдхгүй шүү дээ. Манайх бол компани чинь зардлаа хэтрүүлээд тэ. Хичнээн тэр бүмээр хэтрүүлчихв. Тэ. Одоо би яаж мэдхэн дэрэж. Надад тэр тооцоомж байхгүй байна тэ. А гэхдээ тэр зардлаа хэтрүүлж байгаа бол би хэлээд байгаа байхгүй. Одоо хариуцлага дахиад тооцох гэл одоо шахаал явах хэрэгтэй шүү дээ. Юуны ашиг бол улсын хурлын ажлын хэсэг 2041 он гэдэгсэн шүү дээ, авахгүй гэдэгсэн шүү дээ. Тэгээ цаашаа чи одоо юу болох юм мэдэхгүй шүү дээ. Юуны тэр хамгийн анхны асуудал чинь тэр миний хэлсэн. Тэрнээс ч хойш бас тоон өөрчлөв. Тий, өөрчлөгчөөд ингээд нөгөө нөхцөл байдал өөрчлөгдөл байна л та. Тэр бид нар Рочинтогоор ялалж чадахгүй шүү дээ. Тэг яг юу юуны ийм байдгийг одоо нөгөө онлайн ярилээ гэдэг ахчих шүү. Нөхцөл байдлын онл гэж байдгийг. Монгол улс бол яг үүндээ нэг байгалийн эрхшээлд амьдрдаг байсантай адилхан. Бизнесийн улс төрийнх нь явж байгаа юм нь яг тэр нэг тухайн үеийн улс төрийн юмд хитрхийх нөхцөл байдлын эрхшээлт байгаа хэвгүй. Тэгээ би түрүү хэлээд байгаа Монголын ерөөсө сул талны юм ихээр засгийн газрынх нь авилгдсан байдал болчиход байгаа. Улсын хурл засгийн газар. Тэгээ энэ авилгдсан байдал ч өөрөө мянган гой ич хийдгээ ярих гад ерөөсөл нөгөө хүчгүй бяргуу болгоод болчиход байгаа хэвгүй. Одоо тэгээ энэ авилгдсан байдал чи богнохон хугацаанд шийдэгдэхгүй юм биш үү? Ерөөсөө сонирхлын зөрчлөөс чинь асуудал. Гэтэл энэ оюутгын төслийн хилцээ одоо ямар ч байдаг. Ямар ч мундаг хүмүүс Монгол нэг болох хэрэгтэй гэдэг чинь. Одоо энэ хичнээн шүүгдэж гэнүү ялагдаж гэнүү одоо аливаар нь явж гэнэ би мэдэхгүй юм бямсаа. Бямсаахан ялагдаж гэнүү шүүгдэж гэнүү бямсаахан шиг оролцож улсуудыг татаж оролцуулаад юм юм ин аваад яриад явах хэрэгтэй. Одоо ялагдаж гэнэ гээд ганцхан түлхэж айчаад цоо шинээр юм эхлээл яваадах юм бол энэ чинь ингээд сунжна л да. Тэгэхээр ингээд бүх мэрэгжлийн оролцсон улсуудаа нэг болгоод улсын хурл сая тэр улсын хурлын дарга бол бүр энэ дээр зөрүүд анхаарсан л да. Одоо энэ тогтоолынхаа араас яг бид нэг хүчээр явах хэрэгтэй. Энэ саад болж байгаа юмнуудыг одоо олон нийт манай хэвлэл мэдээллийн чинь илчилж гаргамаар уу. Монголд ч нэг тийм биш. Цааны ерөөсөө зүгээр нэг өчүүхэн саармагжуулдаг юм нь бол нэг хэдийн үүний хувийн сонирхол байдаг. Одоо тэгээд Сматра оролцож их одоо энэ хуралд бас ингээ иргэн хүний хувьд бас энэ төслийг те одоо ингээ гэрээ хэлцээрийг сайжруулах тогтоол гарсан ба шүү. Энд бас бид нар итгэхгүй байнал та. Өшөө сайжруулна гэдэг шүү. Өшөө сайжруулах итгэхгүй. Харин тэгэхээр одоо итгэлийг бий болгох нь харин тэр одоо хариуцж байгаа албан тушаалтнуудыг үүрэх шүү дээ. Үнэлтээ одоо бид нар чинь би ч гэсэн одоо хэдийгээр одоо төрийн ажил нэг зөвлөхийн ажил хариуцж байгаа боловч бас л иргэн шүү дээ. Би ч гэсэн энд одоо монголчууд маань яанда одоо энэ ноогдлын ашиг тэр хүмүүс гадна байгаа тэр улсууд хүлээгээд байдаг. Ашиг Монголд оруулж байгаа гэдэг юм харуулад байна. Гэтэ өшөө өчнөө ашиг оруулах боломжтой гэдэг нь одоо тодорхой байгаа зүйл байхгүй. Тэгэхээр одоо ингээд бидний ярианаас дүгнэх юм бол бид нар яг өмнөх хариуцлага за ингээд цэвэрлж шийдчихэд за дараа нь яах вэ гэдэг шийдхийн тулд бид нар Ётинтогийн эсрэг нэгдсэн том хүчтэй баг болох хэрэгтэй байгаа. А баг болохын тулд ингээд их хурлаас их хурлын энэ циклийн хооронд ажиллахаар хүчтэй баг болж чадахгүй. Тэгэхээр одоо энэ дээр яах вэ? Цавч бол тэр гамбуудын элдгийг одоо харин ёстой өөрчлөж хэрэгжилж байна. Нонлом яриад гэвэл битүүрээсээ буруутах гэж.
савч бодол гэрээндээ үнэнч байна гэж. Гэхдээ ер нь анх бидний 2019 оны тэр үед явжсэн тэр гэрээндээ энэ ойдл юу ирээд энэ ч үнэнч байгаагүй байхгүй том бол. Тэгээд маргалцсаар байгаад ингээ үнэнч биш байдлаас болоод бид тэдний хүчинд шахалтанд автцсан. Одоо энэ хүчгүй байдлыг бид мэдрүүлсэн. Тэгээд янз бүрийн байдал үүсвэл Монголын эдийн засаг бас тодорхой хэмжээнд манайхаас хамааралтай гадаад орчин хөрөнгө оруулалтын орчин нөхцөл чинь манай үг хэлхээс шалтгаална. Бидний яар том бүлэглэл байна. Энэ чи бодит байдал байхгүй. За ойлголаа. Гамболт цахирлаас нэг асуучаа энэ үргэлжлүүлээд. Одоо та ингээд их хурлт нэр дэвшгээр би дааж нэр дэвшгээр мөрийн хөтөлбөрөө үлдсэн аудитын газарт өгчихсөн. Дараагийн их хурлын сонгуульд магадгүй сонгогдоод энэ одоо оюутлын маргааныг үргэлжлүүлээд ингээ хариуцаад авч явахаар болвол та ялагдагч бол яах вэ? Та энийг хариуцаж хийж чадах уу? Одоо жишээ нэг тэр их хурлд байгаа хүний хувьд ийм ихтгэлтэйгээр энэ гэрээг сайжруулж чадах уу? Төр гэдэг маань өөрөө чигээр нэг ийм оролцоход ч хүртэл ингээд айц хүйдтэй болж эхэлж штэ. Төр гэдэг маань цаана нөгөө парламентаас бүрдэж байгаа төлөөллийн байгууллага. Парламент маань өөрөө ард иргэдийг одоо төлөөлж байгаа төлөөлөгч нар гэсэн. Тэр одоо ард одоо тэр парламентын сонгууль болох гэж шүү дээ. Тэгэхээр улс төрч гэдэг хүнд би зүгээр дахиад хэлэхэд бас нэг тийм өөрийн хев хэмжээ цаасан дээр бичигдэх үү гэсэн ёс зүй гэж юм байдаг. Ёстой байхгүй да. Энэ утгаараа чадна гэд гарч ирээд тэр нь чамаас шалтгаалснаа, хөндлөнгөөс шалтгаалснаа, цас шуурганаас шалтгаалснаа. Чиний ярьсан юм чинь биелээ болоогүй. Нурсан бол зоригтойгоор хариуцлага хүлээж сурал гэж байгаа байхгүй да. Миний логик бол энэ олон гаргалгаа. Харин сайжруулах хүн нь өөрөө олдохгүй юм. Олон гаргалгаа байгаа. Одоо энэ шинэ гарж ирэх цаг үеийн залуучууд энийг хийчихнэ. Энэ тийм чадaltaй зөндөө олон залуучууд нэр дэвшиж байгаа. За манайх одоо Ротинтогийн эсрэг хүчтэй том баг болохын тулд одоо бид юу хийх ёстой юм бэ? Одоо БМ сайхан манай Алтан Дорнтой энэ залуучуудыг л өгнө оруулах гэсэн юм байна л да. Дахиад гэрэн дээр. Болвол Баяр Цогтыг энэ хоёр таамт оруулах ёстой. Яг л эднэрийн гэрээний доторх мөн чинь амтамын мэдчихэж байгаа ус. Энэ би Гамболт дээр ч нэг бол 380 сая долларын өртөө компаниг аваад босгоод ирсэн байхгүй. А яг л энэ 300-аас 500 сая долларын өөрийн компаниг өртөө компаниг аваад босгож чадж байгаа энэ хүний менежмент оюутлуудын хэрэг болдог байхгүй. Өндө БМС-ийн 15 оны гэрээ гэж байгаа. Энэ нэрэнд бол 13 оны 10 сарын хөрөнгө оруулалтын хуулийг эхлээд хараараа заа ёо. Одоо бас их хурлын дараа бас хийлээрэ. Тэр хуулийг таад хэрвээ анзаарахгүйгээр ашигт мартамлын хууль руу оруулах их нэдэнт юм болно шүү. А тэгээ ийм усуд байгаамаа. Эднэрийг баг болж ийж дараагийн асуудалд орох нэг асуудал. А нөгөө талаас 5 сарын 25-ны үндсэн хуулийн өөрчлөлтийн дараа эдийн засаг маш ийм одоо дэлхийн даяар ийм болсон үед манай бүх лицензүүдийг одоо төрд өгөх сонирхол маш их байгаа. Оюут толгойч өгөх сонирхол байгаа. 23 тэрбумын өртөө лицензүүд байгаа шүү. 10 тэрбум нь оюут толгой, 13 нь бусад уулуурхаан компаниуд. Одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн дараа төр хэрвээ эвгүй хөдлөх юм бол бүгд лиценз өгнө. Гэхдээ 23 тэрбумын өртөө нөхөх юм. Гэхдээ нэг тийм асуу. А нөгөө талаас бол мэдээж энэ уулуурхайг хариуцсан тэр яам институтын мэрэгчлээс болох хэрэгтэй. Нөгөө талаас энэ гэрээн дээр оролцсон улсуудыг одоо яг нэрэндээ тэгээд бодлоо. Альтай тэмцэх газрын ч юм уу нэг цагдаагийн мөрдөн байцагч энэ гэрээнүүдийн эдийн засаг бизнесийн ач холбогдлыг хараашгүй байгаа юм байна. Би энэ дээр бас айгаад байгаа юм шиг. Ягагт бол Монголд хууль мэддэг байгаад эдийн засаг мэддэг юм. Хууль мэддэг байгаад бизнес мэддэг байх. Хууль бол зүгээр л нэг дүрм. А гэтэл энэгээр энэ улсын их хэрэг ашигын төлөө сайн ч юм уу ч хийсэн улсууд өнөөдөр зүгээр нэг байцагчтай очиж сууж байгаа юм. За, ер нь бидний ярилцах цаг өндөрлөж байна. За, БМ сайхан цахирлаас оюутлын гэрээг өвшөө яаж сайжруулах боломж байгаа вэ? Ер нь бол би нэг ганц юм таслаа хэлчих. Тавгжууга хэлж байгаа энэ бэм сайхангуу хэлж байгаа сүхэгэ хэлж байгаа ч юм уу те энэ бүгд зөв. Гэхдээ энэ нөгөө сайжруулах яаж сайжруулах гэдэг чинь өөрөө нууц واخхгүй юу да. Чи энийг задлах гээд нь штэ. Тэгэхээр энэ чи бид нэрс прогал хэлж өгөх гээд нь штэ. Нөгөө эсрэг тал та бид нар нэгцээ болгохтой байх байх байхгүй юу. Юу чи ингэж нөгөө тал чи мэдчихсэн штэ. А ингэх юм байна гээд эсрэг юм хийгээд хэлэх байхгүй юу. Аргачлалыг л хэлж байгаа юм л да зүгээр аргачлалыг хэл. Бид нарыг хооронд нь хаглаал тэгэл 10 жил давчихчих яахгүй тий. Тэгэл ингээл жоохон барьцаа ахиулъя гэгээл явж яхад ахаал засаг солигдвол тий. Тэгэл нуу нэг одоо шуудгны барьцаал бид нар ахиулах гал байсан шүү дээ. 6 тэрбум долларын оруулаад ирчихвэл тэр нөхөртөө арай өөрөөр ярина да бас.
Тэгээд тиймнүүд явж хахад одоо ингээд солигдчихсан. Тэгэхээр бол тогтвортой байдал гэх юм уу, нэгдмэл байдал гэх юм уу те одоо тэр үн зөндөл хэллээ шүү дээ. Тэгээд сүулт нь шийдвэр гаргасан усууд нь те хариуцлага хүлээх чадвартай байх шүү дээ. Үнэн те. А гэхдээ нөгөө талдаа бол одоо яг л тэр зарчмынхан дагуу тооцоогоо хийж хийгээд те нэг тоотой болоод одоо хүртэл бид нэг тоогүй л байгаа байхгүй. Тэгэхээр яаж хүнтэй нам хийх юм бэ? Ер нь бол яг бид нар философски том юм ярихгүйгээр яг одоо ярихаар хариуцлагаас нэгдүгээр тэглэх нь байна. Хоёрдугаар нь болохоор яг тодорхой одоо тэр нэгжийн тогтвортой ажилуулсан бодлогоо тууштай бол ер нь бол дараагийн сонгуулийн дараа засгийн газар хүчтэй нэг том асуудал болгож тавих хэрэгтэй. За тэгэхээр бидний яг энэ хэсгийн яриаг ингээд товчхон дүгнэх юм бол хариуцлагыг яг оноч зөв тодорхойлж ийж дараагийн шатандаа бид нар зөв алхам хийн. Тэгэхээр дараагийн шатандаа гарахын тулд Рио Тинтогийн эсрэг яг нэг юм нэг төвшөнд одоо юу гэдэг бодтой хилцээр хийхин тулд бас хүчтэй баг байх ёстой. А оюутлагын гэрээг өшөө сайжруулах боломж байгаа. А тэрэн дээр одоо зөв багийг томилох ёстой гэсэн ийм жижиг дүгнэлтэнд хүрч ийн гэж ойлгож болох уу? Дайсан хоёр дайсан уулзчаад бизнес хийгээд байгаа юм бүгэн огт биш юм байна шүү дээ. Уг нь бол зөв шийдэлд хамтарч хилцээд хүрч ийж бизнес хийж байгаа. Таалагдахгүй юм хийгээд. Тэгэл хөөгөл явуулаач чи тээ. Бая байчих гэж. Харин тэгээд хэд зовлонгийн мэдээ. А тэгэл энэ өөрөө харин унсан шүү дээ. Ягаад гэвэл яг нэрэнд Дубай нэмэлт нөөтийн татвар 3 өнөөдөр эдийн засгийн 6% авчирсан. Энэ хүн бол баатар хүн байхгүй юу? Шүүхт хүн биш юм байгаа. Яг санхүүгийн загвараа нь уншсан, харсан хүмүүс ер нь байхгүй шүү гамбал доо. Бид нар дайсан биш ээ. Хамт тэр газрын өрсөн дээр байгаа байлгыг гаргаж иж ашиглах гэж байгаа л. Тэгээ, Риотинтотойгоо бид нар нэг төвшөнд харилцмаар очимор байхгүй. Бид нар эндээ ингэж маргаад ингээд бужигнаатай, хагаралтайтай байхаар дор байгаад байгаа байхгүй. Одоо яг үргэлжлүүлээ зүгээр асуухад, яриа болгоод асуухад одоо Эрдэнэс Монгол компани ажиллаж байгаа тийм ээ. Одоогийн захирал нь Ганхүү гэж захирал байгаа. За ер нь төрийн өмчид хэд хэдэн компаниуд байгаа шүү дээ. Тэгэхээр тэр захирлууд маань ер нь яг өөртөө бизнесээ бодсон, компани шийдвэрийг бизнес талаас нь харж оновчтой шийдвэр гаргаж чадах уу цааш та? За манайдын судалгаа юмдгийн топ зүг шалгуулж ихтэн 38 төрийн өмчит компани бас орж ирсэн л да. А гэхдээ яг нэриндээ бол манайдны төрийн өмчтэй компаниг 100-ад байдгийн одоо байгаа. Гэхдээ манай эдийн засгийн 40-50% шийддэг. Тоон цөөхөн боловч тэгээ 170 мянган компани нөгөө талд нэг 50-60 уулд. Гэхдээ бол энэ төрийн өмчлөлт компаниг одоо маш хурдтайгаар, маш хурдан хувьцаат компани болгоод энэ компани менежментийг улс төрөөс салгах хэв. Ийг дэд хувьцаат компани болсны дараа бол тэр хувьцаагаар л тэр компани сайн муу ажиллаж байгаа нь ер нь орчлон хувьцаагаар л харагдана шүү дээ. Тэгэхгүй бол тэр компаниуд бизнес талаараа одоо бол улс төрөө энэ 100 хэдэн компаниар дамжуулаад манай айлчиг намууд зүгээр намын санхүүжилт, улс төрчдийн санхүүжилтэд хийдэг сувг. Манай гам болд бол энэ сувгаас нэг ажиллаж үтсэн баг. Төмөртөө ордлоо дарахын тулд. Тийм учраас бол бид нэр эхлээд энэ улс төр бизнес салахын тулд тэр компаниудыг хувьцаат компани болгох хэрэгтэй. Эхний алхам. Лавжвийн саныг дэмжиж чинь төрүүний хэлтгдэр яг шууд оюутлахаа гэхгүйгээр бид нар үнцүүлийн нэмэлт өөрчлөлтийг батлсны дараах концепц бүхэлд нэргэж харах нэг юм бол төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийг цоох шин нэрийг асуудал. Энэ бол нийтийн өмчит компаниудын засаглалын асуудал байж байгаа. Тэгээ энэ төр энэ засгийн газрын одоо мэдлэлд байгаа энэ компаниудтай харилцах харилцаагаа бизнес улс төрийн өнцөг тэр юм салгах хэрэгтэй байна. Удирдлага бизнес менежмент юу бие дааж ажиллах санхүү өрөөгөөж юмд эргэж тайлгнах тогтолцоо байна. Одоогийнх бол яг харахгүй нэг одоо хятадын коммунист намтай адилхан засгийн газрын бодлогыг биелүүлдэг төрийн өмчит компани намынх нь төшмөл очоо суудсан. Ийм байгаа ихгүй юу. Тэгэхээр энэ Монгол дээр одоо юу бий болоод байна вэ? 90 онд бид нэр төр нам ажхуйн үйл ажиллагааг ингээд заагалсан. Нам ажхуйн үүргийг заагалсан байхгүй. Гэсэн ч бид төрийн бол орон нутгийн өмчийн тухай хуулиар төрийн яг тэр засгийн газрыг тэр төрийн өмчт болон орон нутгийн өмчт компаниудын хоорондын зааг ялгааг үнэхээр хийж чадаагүй 97 оны хууль одоо 13 жил явж байна. Одоо энэ 2020 оны сонгуулийн дараа хийгдэх засгийн газрын энэ тэргүүний асуудал бол Монголын эдийн засаг улс төрд учраад байгаа сая оюутлахад дээр ч гэсэн нөлөөлж байгаа. Одоо энэ Эрдэнэс Монголын захирал ихэд хариуцлагыг ямар хэмжээгээр үүрх юм бэ? Йоо ялангуяа төрийнх нь. Тэгэхээр хариуцлагын өмч контрактор ажиллаж байгаа бол тухайн захирал бол төртөө харьцаж харилцаа шал өөрөө. Яг тэр хариуцлагын систем би юуны төлөө хариуцлуулах вэ? Юунд нь хүлээхгүй. А одооний энэ тохиолдолд бол тийм биш байгаа маа. Тэгэхээр тавгчвийн хэлдэг маш чухал асуудал бол энэ төрийн бол орон нутгийн өмчийн менежмент тусдын хуулийг цоо шинээр өөрчлөх асуудал. За ойлголоо. Бидний урилгыг хүлээж авч нэвтрүүлэгт маань ярилцсан та бүхэндээ баярлалаа. Үзэгчтэй үргэлжлүүлгийнхаа өнөөдрийн сэдвэр
Оюутлахаа маргаан тэр Ётинта буруутай юу? Үй үй ерөхий сайднар буруутай юу? Дараагийн буруутан хинбэ гэсэн сэдвэр зочдтой ярилцлаа. Манай өнөөдрийн хилцүүлгийн зочноор бизнес эрхлэгч Гамболт, хуульч Сүхбаатар, бизнесийн удирдлагын доктор Лавгжов, эдийн засагч Бямб Сайхан нар уригдаж ярилцлаа. Бидтэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Монголын тал хамтарч зохион байгуулалттай, тооцоотой, хариуцлагатай асуудлаа түүхэн ойлгосон эдийн засгийн шийдвэр гаргаж Рио Тинтотой нүүр тулах уу? Эсвэл шинээр шийдвэр гаргасан нэгнээ дахин ялах уу? Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Сэлтер Сус. Original Seltzers, the source of good taste. From the legendary springs in Seltzers on the River Lahn.